жигүүр төлөг компани Мөртөн Монгол төмнийг минь модрын бурхан өнө дивэх болохгүй. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Алтай их ханган цас мөнгөн өргөлөөс авраг халмын сэрвэ шиг буурийн мөнгөн дөлгөө хүртэл арал тэргэн тотойсон монгол шарын даваанаас алтан элс молцгосон овоо нингний ус үртлэг уудам нэлгэр монгол эхөрний мэн алтан сайхан мусхан зохион байгуулагч говь шанхгийн хурд 6 авралдааны эрлис дээд насны мөр гарааныхаа зурхагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За газар гатраас тогтсон 41 хурдан төмөнөхөд өнөөдрийн хөр зингад наадан алтан доосон өргөж бүлгийн шинд шатгаж байгаа орхон ангийн жаргалтан сумын монгол улсын алдарт яаж дөржин мөчлөний хурдан мөр азраг хамгийн наадлаар нь цээж түүхэн өдөрийн 3 азрааны хөнгөн дээр гарч ирж байна. Цаадалт нь Хинтэй ангийн дата сумын ангийн алдарт яаж Төмөрбаатарын материалын хурдан хул азраг гараад ирсэн. За мөрдөг одоо жоохон ортноо. Өмнөгийн ангийн хан онгор сумын уяач Бүрэн байрийн хурдан хэр халдсан азраг бол одоо хурдан азрагны уралдааны хөтөлсөн хэвээрээ. За 33 номертэй морцсон хандсан азраг бол одоо энэ айнгийн алдарт яаж Бацаахны бүр хүчлийн үеэн дээрээс морцсон Хөвсгөл айнгийн мөрөн сумын үеэ дөрөлтэн дэйн нэмдийн хурдан халдсан азраг аман хөдөөнээр гараад ирсэн. За Хүй мандалгал үеэн дээрээс морцсон Монгол улсын дот мандал үеэ цан дэлгийн одоо унган намгатай сайхан хүрэн азраг 3 дээр гараад ирсэн хөшөөж байгаа бол Тэг 9 номертэй морцсон Бор азраг айргийн 4 дээр байна. За мөрлөгөө хэдүүлэн бас арай жоохон ойртой төшөө манай ажиллаж. За Тэг 9 номертэй морцсон Бор азраг бол одоо Хүрэн айнгийн 12 хэр сумын үеэ Сэнгэгийн нэмдрэнгийн хурдан Бор азраг гараад ирсэн байгаа. За түүний ард дотор зээшнээтэй сайхан Бор азраг одоо 5 дээр гараад ирсэн хөшөөж байгаа бол Дундуг айнгийн хул сумын үе Аач Цогтбаатарын нэр төгсөн хурдан буур азраг 6 дээр гарч ирсэн. За Ари хитэн буй азрагнуудыг одоо харуулъя. За 7 8 азрагнуудынх нь одоо хөнгөн дээр Сэлэн ангийн баруун бүрэн сумын үе Аач Батарчи мөгдөрийн хурдан хээр азраг гарч ирсэн хөшөөж байна. За мөн одоо Дундуг ангийн хул сумын Монгол улсын мандал үе Аач Баяр сайхны тав хүчний хөдөлж орлож байгаа Хинтэй ангийн одоо сумын үе Төмөрбаатарын материалын хурдан хул мөр удаа гараад ирсэн өнгөрсөн жил говь юм бүтэд айрагч байсан. За түүний ард тал дээр Цэнгэр зэжнээтэй сайхан хээр газар гараад ирсэн Өвөрхан ангийн за манай жолооч жоохон параллел явмаар байна. Нэг бол холдоо нэг бол ойртой тийм. За мөн одоо Хөвсгөл ангийн тэтэрлэг сумын Монгол улсын алдарт байгаа Гончиг Батын Батуултын хурдан сур бараа дараа бол одоо гараад ирсэн. За энэ бол одоо засгийн газрын бүсийн хурдан олон харигдаж төрүүлсэн юм одоо хурдан газар байгаа. За энэ хамгийн ард талд нь улаан зэжнээтэй сайхан хүрэн газар одоо манай зургийг ачин дэлгэснээр харагдаж байгаа. Энэ бол одоо Архан ангийн өндөр улаан сумын Хавжигийн утган Баатарын хурдан хүрэн газар гаа улс үсийн наад нь одоо олон харигдаж төрүүлсэн. За мөн одоо Түмэн мэрийн дэлгэрлээ хурдан халдсанмар гараад ирсэн байна. За энэ арын 3-ыг нэг одоо харуулчихъя. За Өмнөгийн ангийн баян дата сумын Артнагийн матрахын хурдан цагаан цоохор азрагын хамгийн ардлаас өршөллөө. За энэ итгээ ингээ өршлөө шүү. За энэ цагаан цоохор азраг бол одоо 2016 онд Оюун бүсийн хурдан мөрдөй уралдаанд аяр гидэж ирсэн юм одоо хурдан азраг байгаа. За ингээд Өмнөгийн аймаг зохион байгуулагч Говь шанхгийн хурд 6 Оюун бүсийн хурдан мөрдөй уралдааны эрлий дээд насны мөр гарааныхаа зурхагаас одоо нэгэн зэрэг сайхан эргээд цул сайхан задарсан. Өнөөдөр Өмнөгийн аймгийн баян овоо сумын бэр зингэд наадан төрөө мөгнө дурдсан Улаанбаатар хотын хан үйлдвэргийн уяаж Баярагийн сайн хүүгийн хурдан алтармор энэ хамгийн наадлаар гараад ирсэн байна. За цаа талтан Цэнгэр зэжин нэртэй 36 номертэй мөрдсөн сайхан зэр дадраг бас одоо 20-ийн магцаа гаргаж ирсэн өчлөж байгаа. За тэр бол одоо Өмнөгийн аймгийн хан богд сумын уяаж Дэндэв сумын хурдан зэр дадраг байна. Айнгийн алдарт уяаж Бүлгүүгийн Дэндэв сумын хурдан зэр дадрагийн Монгол улсын мандаа байж намдгийн хурдаа үйлж хурдлуулж байгаа. Дааган насандаа улсын хэр зингэд наадан дайрагдаад Хинтэй аймаг зохион байгуулагдсан зүүн бүсийн хурдан мөрдөй уралдаан мөн одоо хайрагдаж байгаа. Өвөрхан ангийн баян өндөр сумын яаж даваа сүрэнгийн нэм давгийн хурдан халтар азраг бас одоо гараад ирсэн үршиж байгаа. Дунд ангийн хурд сумын ангийн алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төгсөн хөж хурдлуулж байгаа. Өмнөгийн ангийн давхан затрал сумын үе Түмэн мэрийн дэлгэрлээ хурдан халдсанмар байна. За 3 дээр бол одоо ногоон зэжнээтэй сайхан хээр азраг гараад ирсэн. Энэ Сэлэн ангийн баян гол сумын ангийн алдарт Төмөр үрийн дөрмөгийн хурдан сартан хээр азрагтай тун адгийн азраг гарч ирсэн байна. Дунд ангийн хурд сумын ангийн алдарт Доттогордны бат ишгийн хөж хурдлуулж байгаа. Хээр азрагтай бол одоо тун адгийн азраг гараад ирсэн байгаа. За аман хөдүүн дээр нь бол одоо хээр алдсан азраг аман хөдүүн дээр хэвээр ямаа. За энэ бол одоо ягаан зэжнээтэй эмгтэй хөвгөтэй сайхан хээр алдсан азраг одоо гараад ирсэн өшилж байгаа. За Сэнгэнгийн мөрөнгийн хурдан хээр алдсан азраг одоо гарч ирсэн өшилж байгаа. За Бор азраг одоо дөрөв дахин дурлаад байсан. За хөнгөн дээр юм бол одоо Монгол улсын дот мандал авь яач тавгийн зөндөлгийн хөнгөн намгатай сайхан хүрэн азраг гарч ирээ хөтөлсөн байгааг үзэж та охин харж байгаа. 31 номертэй морцсон заа жоохон уурштай зүгээр
За 31 номертой мөрдсөн хүрэн атраг хөдөлсөн хэвээр Монгол улсын мандаа байж түмэн дэлгэрийн их хөрийн үйлч урлууч Төв ангийн Алтан бодлог сумын түмэн дэлгэрийн хурдан зэр дадраг бол одоо хурдан эрдэдэд насны мөрдийн уралдааныг хөдөлсөн хэвээр. За ам хөдөн дээр нь бол одоо сайхан хэр алдсан атраг гараад ирсэн. Эмэгтэй хүүхэдтэй хэр алдсан атраг ягаан зэжнээтэй. За хүүхдийн номер бол одоо харагдахгүй байгаа. Айргийн дөрвдөр Хинтэй ангийн дадлаг сумын ангийн алтар дээр Төмөр Баатарын мөчрөлийн хурдан хуул атраг гараад ирсэн гэж байгаа бол за 3 дээр бол одоо ногоон зэжнээтэй сайхан хэр атраг гарч ирсэн. За өнгөний хэр алдсан атрагны номер харагдах нь. За өнгөн дөрөн бол одоо ягаан тэжнэтэй эмэгтэй хүүхэд унсан сайхан хэр алдсан атраг одоо гараад ирсэн байгаа. Төвэнгийн алтан бодлог сумын түмэн дэлгэрийн хурд хүрэн атраг айргийн 3-т арид за ам хүзүүр одоо хэр атраг орж ирлээ. 39 номертой мөрдсөн хэр атраг ороод ирсэн байгаа. Энэ бол одоо Өмнөгов аймгийн хүрмэн сумын уяаж Шовдрын 80 батын хурдын хэр атраг орж ирсэн байна. Өнөөдөр Өмнөгов аймаг гүсэн байгуулагдсны Эхонбер зингэл наатан Батмунгийн хааны 555 жилийн өндөр зингэл наатан дөрөв магнат хурдсан Өмнөгов аймгийн хүрмэн сумын уяаж Шовдрын 80 батын хурдан хэр атраг одоо ам хүзүүр орж ирлээ. За Дорн аймгийн Эрдэнэ сумын Батсайхны хурдан хулмор 6 даар гараад ирсэн байгаа. Сэлэн аймгийн Баян Сэлэн аймгийн Баруун Мөрөн сумын уяаж Бадарчин Мөгдөрийн хурдан Өсгийцгаа хэр атраг 8 даар гараад ирсэн бол Өмнөгов аймгийн Баян Далай сумын Ардагийн Матрахын цагаан зоохор атраг 10 даар. Хөвсгөл аймгийн Цэтэрлэг сумын Монгол улсын алдарт уяаж Гончиг Батин Батуултын сор ор атраг 11 даар. За 12 даар Дундуг аймгийн Хулт сумын аймгийн алдарт уяаж Жаргал Сайхны Эрдэнэ төгсөө хөдөлж байгаа. Өмнөгов аймгийн Далан Задрал сумын Түмэрийн Дэлгэр Далай хурдан халтмар гарч ирсэн. Оюун бүсийн хурдан мөрдийн уралдаанд гота ота хэрэг за 16 онд харагдсан 17 он 6 дурдсан. За түүнийг нардал дээр Аран аймгийн Хүндэр удаан сумын уяаж Хавжгийн Утган Баатарын хурдан хүрэн атраг гарч ирсэн. Улс усын наадам 6 удаа хэрэгдэдэр үсэн юм одоо хурдан атраг байгаа. За түүний ардал дээр 17 8-ийн багцаагаар Улаанбаатар хотын хан уудрын уяаж Баярагийн сайн хүүгийн хурдан алтармар гараад ирсэн. Монгол усын дотмантай байж онгийн онгийн атуу. За мөн одоо удаан амттай үгтэй сайхан хэрмэр удаа гараад ирсэн байгаа. За түүний ард тал дээр бол одоо Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Дордлын нэг нэмди хурдан халдсан алтраг бол одоо 10 мөлийн гар надаар одоо гарч ирсэн үсэж байгааг хүлэгчтэй охин харж байна. За ингээд өмнө нь жиргал гов зохион байгуулагч говь шинхтэн хурд 6 говь мөсний хурдан мөрдийн хурлааны эрлий дэднэс тиймэрдийн хурлааны оройтын багцаагаар явж байгаа дууны дуу хүлэгчтэй охин дээр ахаа сайхан харуулъя. Орхон аймгийн Баян өндөр сумын Монгол усын алдарт байж Аривчны мингмард орчи хурдан шаргамар шарга алтраг орж ирж байна. Энэ хэдэ яваарэ. Хөвсгөл аймгийн Цэтэрлэг сумын Монгол улсын алдарт байж Гончиг Батин Матуултын сүлт хуул алтраг одоо энэ араас сэрвэлдэж байна. За хуул алтраг бол одоо хязгаарлан ирээ улсын хөдөлгөнгөд наадан дарагдаад давхар үеэр говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлээд өнгөрсөн жил говийн бүсэд одоо хэрэгцсэн юм одоо хурдан алтрагийг Монгол улсын мандаа байж Баяр Сайхны тавг учир хөдөлгөлж байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт байж Сүхбаатарын одоо хурдан адуу Батлагын Сүхбаатарын хурдан адуу за цаатлын одоо дөрвөн адууны ард алдаар Хөвсгөл аймгийн бүрэн дөгтөг сумын аймгийн алдарт байж Дуурсрынгийн утган тавгийн хурдан хэрмэр гараад ирсэн байна. 17 оны дэлхийн тэнгэрийн хурд уралдаанд хэрэгдэж байсан хурдан адуу за энэ хэдтэйгээ явна шүү. За ингээд эрлидэд насны мөрдийн уралдааны нэг 20 дэм багцаагаар явж байгаа адуунуудыг харуулсан. За хамгийн ард талд нь улаан зэжнээтэй сайхан зэр дадраг отоо гараад ирсэн өршөж байгаа. За энэ бол одоо Хинтэй аймгийн Зэкэр мандал сумын Батсайхны бүр үчир үеийн дээр мөрдсөн зэр дадраг байна. Хөвсгөл аймгийн Цэтэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батин Батуултын сүлд тул дадраг өнөөдрийг хөрс ингээд наатан нилийн хойхноос отоо гараад ирсэн өршөж байгаа. За хуул дадраг өнөөдрийг наатан өршөж оролтно. Аримчны мингмар дурж алдартны хурдан яра газар засгийн газрын бүсийн уралдаанд хоёр харигдсан зартай хурдан дүмнэг. За өнгөн дөрөнд мөн одоо орхны үеэн дээрээс одоо мөрдсөн хамар цагаа хонгор атраг гараад ирсэн өршөж байгаа харагдаж байна. За ташаан нулган дээр хавтхан дээр одоо Эрдэнэ намгатай сайхан алтармар гараад ирсэн Сүхбаатарын Эрдэнэ сайхан сумын Жаргал сайхны хурдан алтармар байна. За Аран аймгийн өндөр улаан сумын үеэр Хавжвийн утган мэрийн хурдан хөрөн атраг за үзүүрийн 14-5-ын багцаагаар одоо гараад ирсэн 10 хэдний одоо атрагны ард дээр байгаа. За мөн одоо уян бүтээл хурдан мөрдийн уралдаанд хэрэгж байсан Жаргал сайхны ингчмигийн одоо хурдан халдмар түмбэрийн дэлгэртлээ хурдан халдмар цаадалт нь байна. За мөн одоо 14-5-ын багцаагаар Сэлэн аймгийн Баруун Мөрөн сумын яаж Бадарчин Мөгдөрийн хурдан хэр атраг гараад ирсэн Төв аймгийн Алтан Бодлог сумын Батмунгийн шагдарч үе Хабаар гэдэг атрагныхын төлөө байгаа. За наадад нь Улаанбаатар хотын хан уудрын уяаж Баярагийн сайн хүүгийн хурдан халдмар онон дутмандаа хурдан одоо за үлдээд одоо тэр хэдтэйгээ зэрэгцээ. За энэ хоёрын сайн хүүгийн хурдан алтармар бол одоо өнөөдөр Өмнөгов аймгийн Баян Ова сумын Баяр Цингэл наатан километр гаруйтай төрүүлсэн юм одоо хурдмар байгаа. За ингээд өнгөн нөрөн 3 адуу тасарсан байна. Түүний ард тал дээр яваад байгаа 5 адуу үзэгчтэй охин дээр захин харуулъя. За ингээд 4 дээр бол одоо
Өмнөгөө аймгийн Баяндалын сумын Артнагийн Батрахын хортон цагаан зоогоор атраг 16 оны говийн мөсөд хэрэгдэж байсан. За наа талд нь ногоон зэйлэн нэтэй сайхан хулмор 6 дараа үйлчлээд байгаа. Энэ бол одоо Дорногов аймгийн Эрдэн сумын Батсайхны хортон хулмор. Саа талд нь Өвөрхан аймгийн Баян өндөр сумын Даваа сүрэнгийн Нямдугийн хортон өө үсгэн намгатай хэр газраг гараад ирсэн мөшөлж байгаа. Наа талд нь Сэнгэгийн Нямдугийн хортон баратраг Сүхбаатар аймгийн Төмөн зүг сумын Монгол улсын тотмондоо сайри дүрнгийн төмөр өчрөө юу гал дотор хуйж хурдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн Цэтэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Ончиг Батин Матуултын сор урмөр одоо хамгийн ард талд нь 9 дээр үшиж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Тархин дурлаад өссөн Монгол улсын мандаа бай Төмөн дэлгэрийн их баярын хуйж хурдлуулж байгаа. Төв аймгийн Алтан Мулаг сумын яаж Төмөн дэлгэрийн одоо хурдан хүрэн газраг одоо жаахан хойшлоо. За хээр халдсан газраг одоо энэ гарч ирсэн үшиж байгаа. Ягаан зэжний өдөө заахан хээр халдсан газраг одоо хөтлөөд өссөн 3 даар гараад ирсэн үшиж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За ам хүзүүн дээр Хинтэн аймгийн Надад сумын аймгийн алдарт яа Төмөрөө Атрын Батчаргалын хурдан хул атраг одоо хул мөр гараад ирсэн. Өнгөрсөн жил говийн мөсний хурдан мөрдийн хурлааны Ирлийн дундас нэмэрдийн хурлаанд ам хүзүүн хурдж ирсэн юм одоо хурдан атраг байгаа. За энийг бол одоо Дунгов аймгийн хурдсны Монгол улсын мандаа байж хоёр сайхны хав хүчрэн үеэс олгыг нь харуулж байгаа. Говийн мөсний хурдан мөрдийн хурлааны хурдан Ирлийн дундас нэмэрдийн хурлааны ам хүзүүн дээр одоо гараад ирсэн үсэлж байгааг үзэгтэй ахын харж байна. За өнгөнийхөө ярилцлагын дахлыг одоо нэг харуулъя. За Монголын үндэсний эх орон телевиз бол одоо өмнгийн шаргал говоос өмнө аймаг зохион байгуулагдаж байна. Говь шангын хурд нурга говийн өмсний хурдан мөрдийн хурлааныг эх орон дээр шууд дамжуулан үзүүлж байна. За Ирлийн дэдэнсний мөрдийн хурлааны хий цаашаа явлаад. За хэр атраг бол одоо өнөөдрийн наадам ер нь одоо зам хэрэгтэй байгаа. Зам нөхөн хурдан байгаа атраг байна да. Өмнө аймгийн хөрмөн сумын уяаж шоудрын нэм батын хурдан хэр атраг. За өнөө жил одоо даян мэдүү яаж аймгийн алдарт яаж юм яг эрдэм сайхан алдраар ингээм мэдээлсэн. За мөн төвчлэн одоо өмнгийн жиргал говьдан зохион байгуулагдсан Батмунгийн хааны мэндэлсний 555 жилийн амьдрал цэнгэл наадам бол одоо өнөө жил түр өмнө дурдсан юм одоо хурдан алдарг байгаа. За түүний одоо төрсэн ах шоудрын баян батны өдрөөс 5 жилийн өмнө Батмунгийн хааны мэндэлсний 550 жилийн амьдрал цэнгэл наадам хурдан халдсан үрэгэн төрүүлгээд улсыг өргөнгөд наадам давхар уягаар айр хөдүүлж өссөн бол өнөө жил одоо төрсэн дүү баян батны хурдан хэр алдарга аймгийнхаа наадам одоо төрүүлгээд за ингээд давхар уягаар говийн мөсний хурдан мөрдийн хурлаанд одоо Ирлийн дэдэнсний мөрдийн хурлааныг циркэн сайхан хөтлөө гараад ирсэн байгааг үзэгчтэй ахын харж байна. За эдний хэм бол одоо үе удмаар амбас одоо эрийн гурван наадамд одоо тэгж сайхан наадаж байгаа. Өнгөрсөн жил одоо хамгийн багдгүй болох шоудрын юм дархан матууд одоо Монгол улсын начин цол өрдсөн. За хэтэргийг ойрлох юм бол одоо хүний азраг хатуур улчж мэдмээр юм шиг өшөө хөдөлөө. За жоохон арсаага татчих. За ингээд хээр азраг бол одоо нэгэн зэрэгэн сайхан гарч хөдөлсөн хаврэ. За арийн мөрдүүдийн одоо зургийг сайхан харуулъя. За Хинтэн аймгийн Надад сумын хөвөл Хинтэн аймгийн Сэтгэн ханы хөдөлмөрн спорт уяачдын холбооны тэргүй аймгийн алдарт яаж Төмөр Баатрин Батчаргалын хурдан хул алдар одоо гараад ирсэн байгаа. За энэ хултайгаа жоохон зэрэгцээд яваарай. За хулмөр бол одоо өнгөрсөн жил говийн мөсний хурдан мөрдийн хурлаанд ам хүзүүн дурдсан. За өнөөдрийн наадам арай жоохон хуурай духан зүтгээд байгаа харагдах юм да. За энэ одоо хулмөрийг бол одоо Монгол улсын мандаа байж хоёр сайхны тав хүчээр уяа салгыг нь харуулж байгаа. За хулмөр бол одоо өнөөдрийн хөлс ингээд наадам дусал одоо гарсан цагаас эхэлж цаахан дархин дурлаад байгаа. Шоудрын Даян Батын хурдан хээр атар бол одоо ер нь нилээс ирэхэн. За ямар ч нэг одоо нэг 2-300 метр үрэг одоо салсан юм байна. За Хинтэн аймгийн Сэтгэн ханы хөдөлмөрн спорт уяачдын холбооны тэргүй аймгийн алдарт яа Төмөр Баатрин Батчаргалын хурдан хулмөр бол одоо ам хүзүүн дээр гараад ирсэн. За арийн мөрдөдөө одоо харуулна. За Өмнөгөө аймгийн Баяндалын сумын Артнагийн Батрахын хурдан цагаан зоогоор атрагдаг цаа талд нь 3 дээр. За мөн одоо Хөвсгөл аймгийн Цэтэрлэг сумын Монгол улсын алдарт яа Ончиг Батин Матуултын сор урмөр бол одоо ингээ айргийн давтар гараад ирсэн бол тэгсэн амьртай мөрцөн Сүхбаатар аймгийн Төмөр зүсэм юм. Монгол улсын дотмондоо байс айри дөрөнгөний төмөр өчрөө гал атрахын үйл хурдлууч өвөрхан аймгийн 10 хэр сумын уяаж Сэнгэгийн Нямдүргийн хурдан баратраг айргийн дөрөв дээр байна. За гурван бүгэн адтай бол одоо гараад ирсэн. За ингээ өнгөн дээр нь яваад байгаа цагаан зоогоор атрах 14 оны говийн мөсний хурдан мөрдийн хурлаанд айр гэдэж байсан бол хамгийн ард талд нь яваад байгаа Монгол улсын алдарт яаж Ончиг Батин Матуултын сор урмөр бол одоо засгийн газрын мөсний хурлаанд нэг дөрвөл хоёр айрагдаад байгаа ийм одоо зартай хурдан үлэг. За өнгөрсөн жил одоо Дорногов аймаг зохион байгуулагдсан говийн бүсийн хурдан мөрдийн хурлаанд одоо төр өмнө хурдлсныг үзэгчтэй ахын займд нь Өвөрхан аймгийн 10 хэр сумын Сэнгэгийн Нямдүргийн хурдан баратаргаас одоо гараад ирсэн. За одоо жоохон ойшлноо. За энэ хэдэн атраганых нь өмнө дээр бол одоо дөрөв хөтөлж уралдаад ирсэн. Хэр алтан атраг бол одоо гараад ирсэн байгаа. За эмэгтэй хүүхэд онсон сайхан хэр алтан атрагны номер нь одоо харагдахгүй байна. За 34 номертой мордсон хээр гэж одоо бүртгүүлсэн байх юм да. Өмнөгөө аймгийн хаан онгор сумын бүрэн баярын хээр гэж одоо бүртгүүлсэн байгаа харагдаад байна. Манхан халдсан гэж одоо энэ дайнд нэмдэг манхан халдсан гэж түр одоо дархин дурлаж байгаа үлч шиг болсон. За түүний ард талдаар 36 номертой мордсон сайхан хүрэн атраг гараад ирсэн байгаа. Энэ бодхоогийн нэмдэг сумын хурдан өсгөө цагаан хүрэн атраг одоо гараад ирсэн байна.
За 6 7 дээр одоо дэмнэл сумын хурдан хөрөн азраг байгаа. За 8 дээр бол одоо Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт тийж Гончиг Батын Батболтын хурдан сүлд дуу азраг гарч ирсэн. Төв аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт тийж Батлагын Сүкбаатрын Аквард дуудлагатай ангил алдар азрагны төлөөд за эцэг нэгтэй азраг нь өнөөдөр одоо Монголын шүшэн хурдан мөрдийн импорт дуртанд түрүү магнаа тулталсан байгаа. За түүний ард тал дээр үе одоо 8 дээр бол Овимсын хурдан мөрдийн хурдан 16 хонд айрагдаад 17 хонд 6 дурдсан Дундуг аймгийн хутсны аймгийн алдарт тийж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөдөлж хурдлалтайг өмнө аймгийн давхан задрал зүгээр хөө түмэн мэрэндэл ирдлээ хурдан халтмар орж ирсэн. За халтмар бол одоо ингээ 7 руу орж ирлээ. Дорно аймгийн Эрдэнэ сумын Батцаахны хурдан хулмор наа талд нь одоо 7-8-ийн багцаа гаргараад ирсэн байна. За мөн одоо энэ Орхон аймгийн Баян Өндөр сумын Монгол улсын алдарт тийж Аривчрын нэг мөрдөрч хурдан Шар газар бол одоо гараад ирсэн 10-ийн багцаа гарч байгаа. За Шар газарных нь ард тал дээр ахиад одоо тэнцэнэ хамтсаа хамраад гараад ирсэн. Мөн одоо энэ Орхон жигийн одоо уян дөрөс мөрдсөн за хамтсаа хамраад гараад ирсэн. Одоо хамгийн ард тал нь Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт тийж Гончиг Батын Батболтын хурдан сүлд дуудлагаар гарч ирсэн. За анихан атлуунуудыг нэг сайхан харуулчи. За Хинтэн аймгийн Бор Өндөр сумын яаж Боргийн Батцгийн хурдан дээр засрах Монголын шүшэн хурдан мөрдийн их хурд 8 хурдаанд бол одоо 9 дурдсан хурдан дээр засрах өнөөдрийн хаад нь 10 мянган гарнаатаар айж явах хөлтэй байна. За түүний ард талаа төв аймгийн автомат сумын яаж хүмүүнлэгри одоо хурдан хүрэн газар сайхан дэрхэн дурдж байгаа одоо жоохон хойшлоо. За арийнхан гурмыг нэг харуулчи тэгээд одоо үлчтэй. За ингээд үтүрийн бол одоо ингээд 10 хэдэн атуугаар авсан байгаа. За ингээд 14 давын багцаагаар явж байгаа дуунуудыг дахин харуулнаа. Сүкбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Жаргал сайхны хурдан алтармөр энэ хэдийн өнгөн дээр байна. Арын аймгийн Өндөр Улаан сумын Хавжуун Нутган Баатарын хурдан бүрэн азраг гараад ирсэн. Түүний ард талаар Оргой Мөнх Насангийн хурдан хонгор азраг гарч ирсэн уршиж байна. Өмнөгийн аймгийн Мөнх Насангийн за уршлаараа уршлаараа өмнө аймгийн Мөнх Насангийн хурдан хонгор мөрөд одоо бас энэ Говийн бүсийн хурдан мөрдийн хурдаанд олон айрагдад төрүүлсэн юм одоо хурдан алдаа байгаа. Хөвсгөлийн нэртлэн дэн нэмдийн хурдан халдсан азраг бас одоо 20-ийн багцаагаар гарч ирсэн уршиж байгааг үзэгтэй охин харж байгаа. За 17-8-ийн багцаагаар явж байгаа хатуунуудыг харуулсан. За Хинтэн аймгийн Бор Өндөр сумын аймгийн алдарт яаж Хоригийн Батлцгийн хурдан зэрэг татралгууд одоо гараад ирсэн. За энэ бол одоо Говьзөмбөр аймгийн Ширүүн Гор сумын аймгийн алдарт яаж Адиас сумын одоо хурдан одоо Говьзөмбөрний Адиас сумын хурдан хурдан зэрэг татрал өнөөжил их хурд дуралтаа 9 дурдлачаад ирсэн юм одоо хурдан алдарг байгаа. 10 мянган гарнаатаар одоо уршиж байгаа. Мөн одоо Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын хурдан хул алдарг одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгтэй охин харж байна. За хул алдаргыг одоо хөөхт нь одоо төшөөр хэрэгүүлсэн. За ер нь бас одоо явууртай л байгаа алдар байна да. Үтүрийг хэлдэг бас одоо арай жоохон хул алдсан. За гэхдээ мод одоо болоогүй байна. За ингээд 10-ийн багцаагаар за нөгөө хэмтэй үйл үнсэн 34-ийн номерлэн мөрсөн бүрэн биений хэр алдсан алдарг бол одоо жоохон хойшилсан байгаа харагдаж байна. За энэ хэр алдсан алдарг өнөөдрийн нэг үйл зэнгэл наад дарганд дурдж байгаа одоо жоохон хойшлоо. За мөн одоо Хөвсгөл аймгийн бүрэн дөвдөг сумын аймгийн алдарт яаж Тугар сумын утган давгийн хурдны хэр мөр төр хамгийн цаадаар нөрчилж байна. За энэ ч одоо 2 4 одоо 10 мөр одоо ингээд тасарсан юм байна. Өнгөний хөрм жаахан сэрэгэн байгаа. За арын хэдий одоо хөнгөн дээр нь Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын хор урам гэдэг мөр гарч ирсэн. Онон дотмонтой хөрнгөн атуу цаатар нь Өмнөг аймгийн Баян Өндөр сумын Ардлагийн Батрахын цагаан зоохор мөр байгаа. Газар байгаа. За цагаан зоохор газар бол одоо 3 дээр, сур уур 4 дээр. За хамгийн цаатар нь бол одоо хээр мөр ороод ирсэн байгаа харагдаж байна. Ногоон зэжнээтэй захын хул мөр үүсгэж байгаа. Орон аймгийн Эрдэнэ сумын Батцаахны хурдан хул мөр. За ер нь одоо үтүр хоёрын арын нэг одоо 8 атуу бол одоо ингээд зангираад байгаа байна. Түмбэрийн дэлгэрлээ хурдан алдсан мөр тавруу шургаж байгаа харагдаж байна. За арай жоохон холоос дагаад өгөх юм. За хамгийн ард талд нь Өвөрхан аймгийн Сэнгэгийн Мэндүрэнгийн хурдан мөр алдар бол одоо 10 дээр байгаа. За Өмнөгөө аймгийн Хам Бөгөл сумын аймгийн алдар төвөөс Бодгүүгийн Мэндүрэн сумын хурдан өсгий цагаан зэрэг алдар бас одоо гараад ирсэн үршилж байгаа. За ам хүзүүн дээр бол одоо Хинтэн аймгийн дотоод сумын аймгийн алдар төвөөс Төмөрбаатарын Бачиргалын хурдан Хулмөр бол одоо ам хүзүүн дээр хэвээрэ. Өнгөрсөн жил Говийн бүсийн хурдан мөрдийн хурлаан Ирлийн дундсны мөрдийн хурлаан ам хүзүүн дурдж байсан хурдан хулмөр өнөөдрийн хөрсөнгөл наад нь ам хүзүүн дээр хэвээрэ. За хулмөрөн дээр чинь арийн одоо 8 атуунууд одоо зангирж очиод нийлэх нэ тоос нь нөрөөтэй байгаа. За Өмнөгөө аймгийн Хүрмөн сумын аймгийн алдарт яа шоудрын дайм батгийн хурдны хэр алдар алтан батгийнхаа дэмжээнд аксар төрүүлгийг ер нь одоо байх газаргүй тэр тэнд одоо салсан байгаа. За ингээд үтүрийн бол одоо за 4 8 10 атуу. За 10 дээр бол одоо Дэндэг сумын хурдан зэр татраг байна. За 9 дээр Өвөрхан аймгийн Сэнгэгийн Мэндүрэнгийн бор атраг байна. 8 дээр Орхон аймгийн Баян Өндөр сумын Монгол улсын алдарт яаж Аривчрын Мэнгмөр төрчийн Шар атраг байна. За 7 дээр бол одоо Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын Сор уурмөр байна.
зургаа дээр Өмнөгөө аймгийн 70 гатгад сумын Түмэн далайн Түмэн бэрийн дэлгэр талаа хурдан халдсамар байна. Айргийн нав дээр Төвсгөл аймгийн Бүрэн дутаг сумын аймгийн алдарт яа дуур сумын утган тавгийн хурдан хээрмэр орж исэн Монгол улсын мандаа байж хоёр сахны 5 гүчээр хөдөлж хурдлуулж байгаа. За дөрөв дээр бол одоо Арднагийн Матрахын цагаан цохор алдарг байна. Айргийн гурав дээр Орнгов аймгийн Эрдэнэ сумын Уяаж Батсайхны хурдан хуулмор гарч исэн байгаа. 8 настай сүлд Эрдэнэ гэдэг өвөн жолдож байгаа. За гурав дээр бол одоо За тэр цаа талд нь одоо ам хүзүүн дээр Хинтэ аймгийн Дадлал сумын аймгийн алдарт Төмөрбаатарын Батчирхлын хурдан хуулмор одоо гарч ирсэн. За тэр цаа талаар нь бол одоо 3 4 рүү бол одоо Хөвсгөл аймгийн Бүрэн дутаг сумын аймгийн алдарт яаж Дуур сүрэнгийн Отгон давгийн хурдан хээрмөр орж ирсэн. За өнгөний хатрагыг нэг харуулъя. За өнгөний хатрагнуудыг одоо нэг сайхан харуулна. За ингээ тоост нөрөөт юм аа. За энэ нь бол одоо Өмнөгөө аймгийн Хүрмэн сумын аймгийн алдарт яаж Шоотрын нэм батгийн хурдан хээр алдарг бол хоёр мөсөн хурдан мөрдийн хурдааны эрлээд дэдэс нэмэрдийн хурдааны хөтөлсөн яваарэ. За өнөө жил одоо аймгийнхаа барьц ингээд наадан төмний ихэнх автан жолоо оргуулсан хурдан хээр алдарг автан нутгийнхаа төвчэн дээр. За Монголын мөрөн спорт уяшгийн холбооны санал нарсын дагуу засгийн газрын шийдвэрээр хоёр мөсөн бүтээн хурдан мөрдийн хурдаа Өмнөгөө аймаг зохион байгуулагдаж энэ өдрийн барьц ингээд наадан эрлээд дэдэс нэмэрдийн хурдааны зэрэгэн сайхан хөтөлсөн яваарэ уршиж байгааг үзэгтэй охин гарч байгаа. За хээр атраг бол одоо гарч ирээ сайхан уужирсан байгаа юм байна. 39 номерт амарсан байгаа. За энэ бол одоо Өмнөгөө аймгийн Хүрмэн сумын Шоотрын нэм батгийн хурдан хөрөн газрыг аймгийн алдарт үеэж амар тайван уяасодгийг нь тааруулсан. За 8 настай Сандан Жигмэд гэдэг хүү одоо унж хурдлуулж байгаа юм байна. Аймгийн бүсийн хурлааны 3 арыг аймгийн наадмын 1 дөрөв. За ийм одоо хурдан сайхан хүлэг өнөөдрийн хөрөнгө зингэл наадмын хурдан эрлээд дэдэс нэмэрдийн хурлааны хөтөлсөн яваарэ. За ер нь одоо хөөж ухан байх ч нэвээ сайхан шилгээж идэж байгаа харагдаж байна. За ингэж одоо хол гатарсан байгаа. Гарж ирээд одоо хөөж ирсэн. Арийнхын мөрдүүд бол одоо их хол байгаа. За энэ дэс одоо давтаа нэг одоо 100 гаруй метр бол одоо тасарсан байгаа юм байна. Хүрүүнд бол одоо зайн одоо жоохон ойртон ойртон байгаа. За ингээ Өмнөгөө аймгийн Хүрмэн сумын Шоотрын дэйн батгийн хурдан хээр атрыг бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн хурлааныг хөтөлсөөр одоо өршиж байгааг үзэгтэй ахин гарч байна. За Шоотрын дэйн бат, Шоотрын баян бат, Шоотрын дархан бат гээд Заам нь бол одоо Монгол улсын начин Шоотр. За эдний хэм бол одоо Аргагос одоо энэ үндэсний спортоор одоо тэгс сайхан наадаж байгаа. За харийнхаа мөрдүүдийг одоо сайхан харуулъя. За ингээ аймгийн алдартын Шоотрын нэм батгийн хурдан хээр атрыг бол одоо хөтөлсөн яваарэ. За Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол улсын алдарт Гончиг Батын Батболдын сор урмор одоо 3 руу орж ирсэн байна. За мөн одоо Төмөрбаатарын Батчирхлын хурдан хуулмор одоо ам хүзүүн дээр хэвээрэ. За хуулмор ер нь одоо суухыг үлдээдэггүй одоо адуу байна. За мөн одоо хуулмор ороод ирсэн байгаа. Тэр бол одоо Орнгов аймгийн Эрдэнэ сумын Батсайхны хурдан хуулмор 3 дээр. За 4 дээр Хөвсгөлийн Цэцэрлэгийн Гончиг Батын Батболдын мормор байгаа. За энэ наатар 28 номерт Батболдын алдар бол одоо Арднагийн Батрахын хурдан цагаан газаргаа. Аймгийн алдарт яаж мөнгө насан үеж хурдлуулж байгаа 7 настай баяр цогтруу одоо онж хурдлуулж байгаа юм байна. За тэг 9 номерт амарсан Өвөрхангай аймгийн 10 хэр сумын Сэнгэгийн Мэмтрүнгийн хурдан бараадрагыг Зүхбаатар аймгийн Нөмөн зүг сумын Монгол улсын дутгантай байсан Айрын зүрхний номер өчрөө юу гад дотрых одоо уяслогийн тааруулж байгаа. За тэг 9 номерт амарсан Хул атраг за бор атраг одоо гараад ирсэн 11 настай Дөрсрүн гэдэг хүү одоо онж хурдлуулж байгаа юм байна. За мөн одоо Өмнөгөө аймгийн 70 гатгад сумын Түмэн бэрийн дэлгэр талаа хурдан халдсамар. За ингээд за өнгөний хээр атраган дээр арын хэдэн ер нь одоо залгалаа. Хээр атраг ер нь уужирдсан гэдэс нь нэлээд цалаа ийцсэн байсан байна. За арын хэд дээр бол одоо ер нь залглаа шүү. За 3 дээр яваад байгаа дээр Дорно аймгийн Эрдэнэ сумын Батсайхны хурдан хулмор одоо ер нь хараад байгаа адуу байна. За хээр атраган дээр арын хэдэн одоо нөмөржөжлөө. Хээр атраган хөөгдөс одоо ташуур өвжөж байгаа харагдаж байна. За өнгөн дээрс нь одоо нэг сайхан дуулгая. За өнгөн дээр юм бол одоо Өмнөгөө аймгийн Хүрмэн сумын уяа Шоотрын дэйн батгийн одоо хурдан хээр атраг хөтөлсөн яваарэ. Ам хүзүүн дээр нь Хинтэ аймгийн Дадлал сумын аймгийн алдарт Төмөрбаатарын Батчирхлын хурдан тэр хэдий одоо хөдөлгөөнийг харуулдаа Төмөрбаатарын Батчирхлын хурдан хулмор одоо гараад ирсэн хүүхдэн агуур нь хөндөрүүлж аваад одоо өнгөн дээр нь гаргаж ирэх юм болоо та. За мөн одоо Өмнөгөө аймгийн Арднагийн Батрахын цагаан цогор алдарт дөрөв дээр Орнгов аймгийн Эрдэнэ сумын уяач Батсайхны хурдан хулмор Эрдэнэ намгатай хулмор айргийн 3 руу орж ирсэн. За арын хэдийг одоо манай зүйлээ сайхан харуулна. Арын хэдийг нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболдын хурдан сүлд бол алдарг орж ирлээ. За тэгнэ одоо үндсэн яваанууд одоо байсан. Төрүүн дард одоо чиг хатгаад байсан. За өнөөдрийн хөлсөнгөл наадан айргийн давр орж ирсэн байгаа бол аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөдөлж ордуулж байгаа. Хүмбэрийн дэлгэрлээ хурдан халдсамар бол одоо ингээ наад талтна. 6 дээр ороод ирсэн байна. За одоо давр орж ирсэн байна. За мөн одоо Хөвсгөл аймгийн Мөрөн дутаг сумын аймгийн алдарт яаж Дуур сүрэнгийн Отгон давгийн хурдан хээрмөр ороод ирсэн уршиж байгаа. За ингээ 6 дахь багцаар Өвөрхангай аймгийн 10 хэр сумын Сэнгэгийн Мэмтрүнгийн хурдан бараадрага. За 3 6 7 8 руу за 7 руу бол одоо Сэнгэгийн Мэмтрүнгийн бараадрага. 8 дээр Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболдын бараадрага. За энэ 8 алдаа бол одоо ингээ арийнхаа хэдэн алдаунаас ер нь нэлээд зэрэг юм боллоо.
За одоо бол арийн мөрдүүдийн зургийг одоо авч суун одоо харуулсан хүмүүс одоо хүнд өгдөг юм байна ажилла. За хамгийн ард талд нь одоо өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлээд урдлын жил сэлэнгийн бүсийн уралдаан амын хөдөө дурдлаад за шүтлэн үрээ бас одоо зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан аваа гэж байсан Монгол улсын алдарт яг Гончиг Батын Батболтын сор урмөр байгаа. За мөн одоо Монгол улсын мандаа яаж 2 сарын 5 өдрийн хөдөө дурдлаж байгаа Хөвсгөл аймгийн бүрэн дэх сумын дугуур сүрэнгийн отгон давгийн хурдан хээрмөр бол одоо 6 руу орж ирлээ. Сэнгэгийн мөндрөн император одоо ойр. За аяргийн 5 дээр за 6 дээр бол одоо түмэрийн дэлгэрлээ халтмар байна. За аяргийн 5 дээр Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын сүл тул алдарх байгаа. Аяргийн 4 дээр Өмнөгов аймгийн Баяндалаа сумын Ардтагийн Батрахын хурдан цагаан цохор алдарх. Аяргийн 3 дээр бол одоо Өмнөгов аймгийн Хүрмэн сумын аймгийн алдарт яаж Шоотрын Дайн Батын хурдан хэр алдарх. За өнгөн дээр 2 хулаатай хуваарь юм аа. За Хангинти аймгийн Дадал сум Эхэзэнбөг Чингис хааны аврагын хөлгийн нутаг төлөв болдог. За энэ нутгийн одоо нэрийг өмнгийн жиргалгаар тооцоолж аймгийн алдарт яаж Төмөр Батын Батрахын хурдан Хулмөрөд одоо хөтлсөн хэвээр авралтаа тоог үзэж та бүхэн гарч байгаа. За энэ бол одоо соёлын үрэ. За мөрөн үрэ байгаа. За ам хөтлөн дээр нь бол одоо сайхан Эрдэнэ намгатай хулмөр гараад ирсэн. Энэ бол одоо Дорно байнгын Эрдэнэ сумын Батцайхны хурдан хулмөр. Батцайхан уяа жинхэнэ дэрс ингээд наад 3 удаа одоо мөрдөөсөн хулмөр нь ам хөтлөн дээр гараад ирсэн байгаа. За 8000 настай сүлд Эрдэнэ гэдэг нь одоо онд жордлож байгаа. За 3 дээр бол одоо 25 номертэй мөрдсөн Дорно байнгын хутлын Монгол улсын мандаа байж хэрэгсэлний төв үүсгэж Гончиг Батын Батболтын хурдан сүлд уул атрах гэдэг гараад ирсэн 12 настай гар мөчр гэдэг нь одоо хүн журдлуулж байна. За өнөөдрийн хөлс ингээд наадны эрдэнэ дээд насны мөрдийн хурлааны хүлцүүрийн 7 хатууг одоо үлдэгтэй ахын дээр харуулж байна. Сэнгэгийн мөрдийн хурдан бараа дараа энэ хэдтэй одоо уралдаж байгаа үлдэжтэй 8 дээр одоо үлдсэн. За ер нь одоо 10 хатуу тасарсан нэг нэгээрээ үлдээж явах нь вэ. За тасарсан одоо хатууны хамгийн ард талд нь бүх уралдаад байсан Аймгийн алдарт яа Шоотрын Дайн Батрахын хурдан хээр алдарх бол одоо ингээд 7 дээр өршилж байна. Ардтагийн Батрахын цагаан цохор алдарх 6 дээр. Дунгай аймгийн Хулсны аймгийн алдарт яа Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөжирдүүлж байгаа Түмэрийн дэлгэрлээ хурдан халтмар аймгийн 5 дээр. Хөвсгөл аймгийн Бүрэн Дөгтөсны аймгийн алдарт яа Дуур сүрэнгийн Отгон давгийн хурдан хээрмөр. Ховд аймгийн Эрдэнэ өрөмсөний Эрдэнэ төчрийн тамрын юнган атуу 17 оны дэлхийн төрийн бүсийн хурдан аяр гэдэж байсан юм одоо хурдан атуу байгаа. За Монгол улсын хамгийн залуу мандаа байж 2 сайхны 5 өчрийн уйсан 3 хатуу бол одоо үзүүрийн дөрөв дээр гарч иржээ. Төмөр Батрын Батчаргалын хул мөр нөтөлсөн яваарэ. Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын сүл тул алдарх бол одоо ам хүзүүн дээр. За Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт яаж алдартыг ахトゥ 2 одоо Монгол хэр дүү хэр алдаргийг одоо Монголын хурдан мөрний одоо түүхэнд гаргаж ирсэн Монгол улсын алдарт яаж Батлагын Сүкбаатрын унган хатуу Аквар сатрагныхын төлөө байгаа. Эцэг нэгтээ 5 хатуу улс үсийн наадан дараваа дайрагдаж төрүүлээд байгаа ийм одоо удамтай хурдан хүлгээ. 3 дээр бол одоо Дорно аймгийн Эрдэнэ сумын Батсайхны хурдан хулмар гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн Бүрэн Дөгтөх сумын яаж Дугуур сүрэнгийн Отгон давгийн хурдан хэрмэр аяргийн дөрөв дээр. За Хөвсгөл төрүүлхөө Хэнти төрүүлхөө Дорно говь төрүүлхөө алин болох нь бүгдээрээ алдаа харья. За ер нь одоо барай ойрцоо Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын сүл тул алдарх төрөөхөө гөрцөнгөл наадан нэг аяргийн засгийн газрын бүсийн хурлаан нэг төрүүлж нэг аяргийн бол. За өнөө жил одоо ер нь харж байгаа нүд хатгаж байгаа хоёр жигийг нь үтгсэн охин хараарэ. За хоймор нутгийн өнөөдөр төрийн хөдөлгөөнд наадны эрдэнэ дунаасны гүрүү хамаа хөдөө хүрдсэн их хурд уралдааны хамгийн хурдан хөдөл шалгуулах уралдаанд мөн одоо хоймор нутгийн гүрүү хамаа хөдөө хүрдсэн. За арга гоос одоо хоймор нутгийн хэмэртэй байна. Өмнөний жиргэл говьд хоймор нутгийн нэрийг дурайтуул Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын хурдан сүл тул алдарга төрүүлэн ирс түмэн олныг өсгөж тод магнаа торгон жолоо өргүүлгээр хурдлан явна. Ам хөдөөн дээр мөн одоо Монгол улсын мандаа байж 2 сахны 5 өчрийн хөдөл журлуулсан Хинтэ аймгийн Надасмын аймгийн алдарт яа Төмөр Баатрин Батчаргалын хурдан хул алдарга аяргийн 3 дахь Дорно аймгийн Эрдэнэ сумын Батцайхны хул алдарга аяргийн 4 дахь Хөвсгөлийн Бүрэн Дөгтөхийн Дугуур сүрэнгийн Отгон давгийн хэрмэр. За ингээ баранд орж ирэхэд Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын хурдан хул алдарга төрөө магнат хурдлаа. Дорно аймгийн Эрдэнэ сумын Батцайхны хурдан хул морь. За мөн одоо Төмөр Баатрин Батчаргалын хул морь хоёр одоо холбоотой хамаа хөдөө аяргийн 3-аар. За аяргийн 4 дахь одоо Хөвсгөл аймгийн Бүрэн Дөгтөх сумын Дугуур сүрэнгийн Отгон давгийн хурдан Хэрмэр хурдсан бол аяргийн 5-д Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөжирдүүлж байгаа Түмбэрийн дэлгэртлээ халдсан мөр Шоотрын Дайн Батын хурдан хээр азрага. За ингээ халдсан мөр норох шиг боллоо. За 6-д бол одоо Шоотрын Дайн Батын хурдан хээр азрага. За 7-д Ардтагийн Батрахын хурдан цагаан цохор азрага хурдлаа. За 8-д бол одоо 24 номертэй мөрдсөн сайхан Зэрд азрага одоо хурдлаа. За 24 номертэй мөрдсөн зэр дадраг бол одоо Монгол улсын тод мандаа уяаж төвдөн дайчны батрагийн хөжиртлууч Аран аймгийн Эрдэнэ болгон сумын Монгол улсын мандаа уяаж за Мөнхөтийн Нэмэрэнчгийн Мөнхөтийн одоо хурдан зэр дадраг байна.
За ёсөд энэ Өмнөгов аймгийн Мөнгө Насангийн хурдан Хонгор хадраг орж ирж байна. За 10 дод одоо Хөрөнгөн аймгийн Сэнгэгийн Мэмсүрэнгийн хурдан Бор хадраг. За 11 дод одоо Хөнтэй аймгийн Бор Өндөр сумын Бориглийн Батболцын хурдан Зайд хадраг. 12-т Монгол улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын Сур Ур хадраг одоо хурдаллаа. За газар газараас угдарсан 41 одоо хурдан түмэн нөхөд одоо бүртгүүлээд марцсан. За Монгол улсын мандал авч баяр сайхны лав гүчр энэ өдрийн барьцсан гэл наатанд уйсан 3 адуугаан төрөө айрагт одоо хурдлууллаа. За баяр хүргье. За баярлалаа. Ховшанхын урд 8 уралда өргөнлөгөр сайхан болж байна тий. Өнөөдөр Хөмсгөл аймгийн Цэцэрлэг сумын Гончиг Батын Батболд ахын маань сүлд тул азрах сайхан дөрүүлчихлээ. Тэгээд одоо манай 10 явуул гэдэг өмнө Хөнтэй аймгийн Татал сумын Төмөр Баатрын Бачаргал гэж ахын холбоо ам үзүүлээд Хөмсгөл аймгийн Бүрэн Дотх сумын аймгийн алдарт байж Дугар зүрэнгийн Отхон Лав гэх хэрмэр хайргийн дөрөв турдлаа. Өнөөдөр сайхан байна да өнөөдөр. Би анхны Ховшанх одоо өөрөө морь унж уралдаж байсан. Тэгээд одоо 20 жилийн хардаар өнөөдөр сайхан наалдаж би бас энэ дэвжэн дээр 3 ад бах талаа. Үнэхээр сайхан байна. За дахин өргөө амжилттай. За баярлалаа. За баяр хүргье. Оо баярлалаа. За өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй уулзахгүй юу? Оо их баяртай. Дорнгой аймаг Эрдэнэ сумын Хуяач Бацаахан гэдэг хүн байна. Тэгээ хул мөрдөг ярь сайхан айргийн гол хурдлаа сайхан байна. Өмнө говьс ихээр гартаа ирч оролдож. Сайхан айргийн гол хурдсан таатай байна. Урд өмнө ер нь одоо энэ говьшигын наадамд одоо уралдаж байв, оролдож байв. Уралдаж байгаагүй. Яг зөвчөж 90 жил дэр чинь ахын маань гурд мөр айрч гэсэн. Хоёр мөр айрч 16 алч гэсэн. Энэ жил өөрөө дангаараа мөртөө үжиж ирээд. Хул мөр амарсан айрчтууллаа их байна. Хул мөрний удам мөгшил урд өмнө амжилттууд их сайхан. Энэ айрч ахын маань цэвэр азраг байдаг. Тэрний маань төл 50 мөр байгаа. Энэ түрүү жил эмнэг мөр сургаал. Энэ жил жоохон сурц суулгаж ууяад энэ жил 2 дахь уяа хон сунгаануудад сайн байгаа гэсэн. Тэгээд Баянзөхтийн 90 жилд тусад ба тавихгүй Баянзөхтийн 90 жилд өнгөлсөөр байгаад үзүүр дээрээ суугаад долдоолоод энд 2 дахь давхар уяагаар ярьж хайрч байна. Жаргал сайхны Эрдэнэ төгсөө уйсан Түмбэрийн дэлгэрлээ хурдан халдсан мөр ус говийн бүсэд 2 дахь арга үрдлээ. За баяр хүргье сэтгэлээ бидтэй болсон. За баярлалаа. Наадам сайхан эхэлж байна. Хуур алдсан байна. 2 дахь та говийн бүсэд орж байна. За халдсан мөрнийхөө удам мөчлийг сайхан яриад. За халдсан мөр маань Дорн даймгийн Матац сумын Манлай уу Цэнд Батаргаа хатнаас заатов. За энэ жилийн одоо дан уу яваа нь болохгүй яваа нь. Энэ жил аймагт авралцсан. Аймагын релизтэй нэсэнд гурвалсан. Тэгээ 2 дахь уяа. За. Жаргал сайхны Эрдэнэ төгсөн айстай баярлалаа. Одоо морин. За нутгийнхаа дэвжэнд бас одоо зохион байгуулагч энэ сайхан бүсээс бас одоо анхныхаа насанд бас одоо эхний арга үрдлээ. Нутгийн дүмэндээ бас одоо сайхан мэдээ шүү. За тэгээ. За ингээд 6 дахь удаагийн говь шинх хурдан морьтэй говийн бүсийн уралдаа эхэлж байна. Нутгийн онцон олон болон нийт монголчууд та сайхан надаарэ гэж ирэв. За дахин мөрөг амжилт. За эхлэ. Эхэс томн тэнгэрсэн хурын үлэн жигдэрсэн ичи гурван сайхны хан эцэг шаргалсан дэрн шанх зургаа говийн үсийн хурдан морны уралдаан эрдэд носны хурдууд эхэн дөрүүн дахгүй жирсэн алтар турдан хөлгүүдийн алтан жолоо гөргөж алтар шунжагуу шингийн дүрд шилхийн болбол араа үлдүүрийн хурдан ажиннай наазын монголын алтар хөрсөндөр итээ шин досы жарвин сүрэгтэй нийчилсэн досыж алтар туяа шин ар түртгтэн нор жагуу хурдан тотор жирсэн тавиор сайхан бийтэ толгор сайхан магнайтэ өндөр сайхан чацуста өргөн сайхан магнайтэ үд ходоон дахта хурдута өргөн олдон түмнийхэ нөмөн алдар золдоон дуудулсан Атна хурдан хөлөгүүдийн арчилж үйсэн эцэдүүдийн армаг хурдан хөлгийхэн зүстэн дүртүүр Хөсгөөд аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдар уяат батболтын хур Хэнтэй аймгийн датал сумын аймгийн алдар уяат бат жаргалын хур Дороор аймгийн эрдэн сумын уяат батсайхны хонгор Хөсгөөд аймгийн бүрэн доктор сумын аймгийн алдар уяат батхан тагүй Хонгор хэр Дондол аймгийн хул сумын уяа жертэн догсын цэр талцан Эдгээр урдан
өзөгөтүн эртет насын этет насын өтүн хүннен байыр доду жетке сүргөн алчыруду жекке тойми хуртун атнен уди магнатын хуртун да көжөрү алтар талдан дуду жарун сөңкөр атгар магнат жол жарыг сөгөгө меллат гыжат мүнгүн металдан зууч дара дарагын ат мен татмагына таргын жылдап түмүнне курттың хүлгүүдэ загаушынкы хурт зурга говьмсийн хурт мөртийн хурлтааны эрлий дээд насны мөртийн хурлтаанд дөрүүл жаргасан хурттын хүлгүүдийн алтар цолыг дуудлаа. Монгол улсын салин дэргүүний ажилтан уртын Монгол улсын морь соллооч мөнгө жаргалгаа бол одоо алтар цолыг дуудаж түмэн олон санар дууллаа. За ингээд эрлий дээд насны мөртийн хурлтаанд дөрүүл жаргадаж түмэн олноо сэнгүүлсэн эн сайхан хурдан түмэн эхүүдийн шагналыг гардуулж өгнө хэмээн Төв аймгийн Баянсан сумын хугууд Монгол улсын хөдөлмөрийн баатар 20 дугаар зууны мандаа эгүүлэгч тод мандаа байж данзан нэмийн даваа хүү таны хүндэтгэн үрийа. За мөн дүнчлэн ардын жүжигчин цэрн нэрж байгаа таныг хүндэтгэн үрж байна. За мөн одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар далайн хамаргой таныг бас одоо хүндэтгэн үрийа. За Завхан аймгийн Яруу сумын хугууд Монгол улсын тод мандаа байж дассаггүй давг дөрж таныг бас одоо дөрүүл жаргалтын хурдан хөлөгөдийн шагналыг гардуулж өгнө хэмээн үрдэе. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батчулуун таныг мөн одоо хүндэтгэн үрж байна. За ингээд 20 жилийн бууралдагтай Говьшинхгийн хурд 6 говийн бүсийн хурдан мөрдийн хурлааны эрлий дээд насны мөрдийн хурлааны төрөө магнаад Дундуур аймгийн Хулд сумын Монгол улсын хамгийн залуу мандаа байж Баяр сайхны тав гочрийн уйд хурдлуулсан Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Монгол улсын алдар төяж Гончиг Батын Батуулдын сүл тул гэж төрийн нутгийн хурдан сайхан түмнэг өмнө нь шаргал говьтон одоо төрүүлэн гэж түмэн одныг баясгалаа. За шагналыг бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар 20 дугаар зууны мандаа эгүүлэгч тод мандаа авааж данзан нэмийн даваа хүү гардуулан өгж өрөө гэж байна. За даваа хүү тод мандаага одоо 1999 онд Говьшинг анхдугаар их баяр зингэл наадамд Энэ хоёр сэнгэл наадмыг одоо анх санаачлан зохион байгуулж ирсэн Ашна группийн ерөнхийлөгч Монгол улсын тод мандаа байж Таштан Мэрлийн Бат эрдний хонгор азрагыг одоо аяр хөдөлж явах тэр цаг мөчид Монгол улсын мандаа байж баяр сайхны лог учир одоо хурдан мөрний хуралдаан жоохот малгайныхын залаагаас одоо араас нь гүйж очиод адис авч ирсэн гэж байгаа. За энэ хүний одоо цолон төрх юмсан гэж одоо тэр хурдан мөрний хуралдаан жоохот адис авч ирсэн. Өнөөдөр бас одоо хүсэлн үйлэж Монгол улсын мандаа байж цол үртэж Энэ хөр зингэл наадмдаа уйсан хурдан хулацрагаан төрүүлэгчээ. За манай наадмчин олон одоо сайхан баяр хүргэе. За ам хүзүүн хүн одоо Монгол улсын мандаа байж баяр сайхны тав хүчрийн хөдөлж урдлуулсан Хинтэ аймгийн Дадлал сумын аймгийн алдарт Төмөрбаатарын Батчаргалын хурдан 10 хулмар хурдлалаа. За шагналыг бол одоо ардын жүжигчин төрийн хан хуурч цэрэн дэрч гоо гардуулан өгж баяр хүргэж байна. За хайргийн 3 дугаар тусан Дорногов аймгийн Эрдэнэ сумын уяач Батсайхны хурдан хулмарны шагналыг Монгол улсын хөдөлмөрийн баатар далайн хамаргой одоо гардуулан өгж өрөө гэж байна. За 4 дугаар тусан Хэрмөрний бай шагналыг Монгол улсын тод мандаа байж Дассаггүй дав өдөрж гардуулан өгж өрөө гэсэн бол хайргийн 5 дугаар тусан Дундуур аймгийн Хулд сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөй хурдан халдсанмарыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч Батчулуун одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За мөрний хүүхдүүд гэдэг бол одоо Монгол наадмын хамгийн бас одоо өнө цөл байдаг. За ингээ шагналыг бас одоо гардуулан хөгж байна. Монгол улсын тод мандаа байж Таштан Берлин Батэрдэн дэргүүнтэй Ашна групп бол одоо энэ хоёр зингэл наадмыг алс тарта 1999 онд үе өдгөөс 20 жилийн өмнө одоо Өмнө аймгийн Цогцтын суманд зохион байгуулж өссөн бол өдгөө 6 дахь удаагийн хөвшин хурлаан инхөө амжилттай сайхан зохион байгуулагдж эрлий дээд насны мөрдийн хурлаанд төрүүлж яргэдсэн хурдан хүлгүүдийн хурдан мөр уралдаан жүгтүүдэд бас одоо шагналыг гардуулан өгж байна. Төмний их интертайнмент үзүүлж байна. Эх хурд үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй.
Сонгшин үйлдүрийн нүүдэлчин мотоцикл гарааны дурхаагаас гарахад битэн боллоо. За нүүдэлчин мотоцикл нь банкан дүргээд 1000 км давтаг төл шугам зарцуулалттай. Хүч нэмсэн сайжруулсан мотортой. Ачааны давхар бэхлэгтэй. Дуу намсагчтай өндөр яндантай. Хав хүчин өргөн гинжтэй. Төмөр кардантай. Никл тоноглолттой. Унаж явж байхдаа уцсан хурдтай тэнэгэлчтэйг. Эдлгээд авах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Тэнгэрлэг Монголын тэнхээ дээрс зөрүүлв. Хос ертөнцийн дуулал, хос ертөнцийн уянга, хос ертөнцийн химэлээр үзэгч та бүхэндээ мэдчлэх хос дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ сүрэнгийн Турмандах Олцтын ганц сууд нарын анхны хамтэрсэн тоглолт 2019 оны 11-р сарын 8-нд 19 цагаас UV Багасын концертын их танхим. Асамблег тикет зэгэмэн 1900-1800 үнэгүй хүргэн. Дэлгэрэнгүй мэдээллийг 8850 тэг. Хос ертөнц 11-р сарын 8-нд UV Багасын концертын их танхимд ганцхан удаа. Шилдэг технолог бүхий сүүл үеийн хөвлөх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Миний таалагдсан ганц зүйл бол таадрын эсэг гэж Тэрлэгмүү хөвийн амтныг эх дороо хэзээг нэг цагт эргэхий дэрвэл. Нар үнэрэтсэн дээлэнтэн шурхахад гэр найгсан салих тогтоод үүлэн дэгүр ододийн дунд үлгэрийн хүлгээр нисэж зүүдэллээ. Аавтайган хамт үзсэн тэр намар, намар намараас дулаахан намараа. 2019 оны 11-р сарын 11-ний өдөр 19 цагаас UV Palace-ийн концертын их танхимд ая зохиогч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Пүрүсрэнгийн дулаахан намар тоглолтонд та бүхнийг өрж байна. Амар намарасахан. Тоглолтыг дидэш төлбөрт 900 тусгай сүгээр шууд дамжуулна. Тасалбарыг 9988331 үнэгүй хөрөнгө. Дулаахан намар. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв. Мянган зууны гуйраас бүртгийн дуугаа шунхайлгад мандах нар жаргахаа мөртөн тунранхан мэлтэлцэн миний сэтгэлийг эзэмдсэн чин зүрхний ямраг минь мишилцэнхэн мэлмэрэнхэн чандын чандаас гэгэлцэн мандах нар тоглолт ангад алтай тавтан богдоо соёл зүйн модод томор хүртлэх Монгол шарын даваанаас урав гашууны бор толгой хүртлэх Төв Азийн зээшин нутагтай агаа уудам дэлгэр Монгол өхөрний минь алтан лайхан мосгон зохион байгуулагдаж буй Говийн бүсийн хурдан мөрдийн хуралдааны Эрлийн дундсны мөрдийн хуралдаан
Дарааныхаа зурхайгаас одоо эрэг гэд бэлэн болсон. За төхөөрөмжнийхээ араар бол одоо үрээнүүд бүгд сайхан орлоо. За ямар нэгэн бодлоо маргаангүй. Мандалагчийн дохоогоор нэгэн зэрэг бол одоо сайхан эргэн. За ингээ говийн өмсний хурдан мөрдийн хуралдааныг Монголын үндэсний эхрэн телевизэл одоо 3 өдрийн турш Өмнөгов аймгаас шууд дамжуулан үзүүлнэ. Бидний нэвтрүүлэг бол одоо энэ өдөр Эрлий дээд болон дунд насны мөрдийн хуралдаанаар ийхүү одоо эхэлж байна. За 20 жилөө Монголын мөрөн спорт уяачны холбооны санал нэгдлийн дагуу засгийн газрын шийдвэрээр Өмнөгов аймаг зохион байгуулагдаж буй говийн өмсний хурдан мөрдийн хуралдааны Эрлий дунд нас тимир гарааныхаа тухайгаас нэгэн зэрэг сайхан эргэж за Орхон аймгийнс ирсэн Монгол улсын алдарт яаж аривчрын нэг мөрдөрчийн хурдан баруурэ хамгийн талаар нь одоо хөшөө хөлгөөд гарлаа. За түүний ард тал дээр одоо шарт тэнцэнэтэй сайхан засмал өлтөө хээрүүрээ 4-5 багцаагаар гараад ирсэн. Дундгов аймгийн Дэлгэр ханга сумын хөвгөл Монгол улсын солийн дэргүүн нэжилтэн аймгийн алдарт яаж Эрдэн зөрөнгөн дөрөв мандахын хурдан хээрүүрээ байна. Энэ наадлаар дөрвөлжин намгатай ногоон тэнцэнэтэй сайхан зэлдрэй бол Монгол улсын тод мандаа байц Авхан аймгийн дөрвөлжин сумын хөвгөл Дайдын хөгийн мэрэгийн хурдан зэлдрэй гарч ирсэн. Улс улсын наадмын олон яригдэд төрүүлсэн ялалт зэлд гэдэг азрагных нь одоо төлөв байгаа. Монгол улсын алдарт яаж аривчрын мэг мөрдөрчийн хурдан буруу тасарсан одоо үзүүрийн бүх хөдөн үрээний ард тал дээр ушилж байна. За түүний ард тал дээр ахад одоо сэжнэтэй сайхан хээрүүрээ гараад ирсэн. Улсын хурлын гишүүн аюур сайхны хурдан хээрүүрээ Монгол улсын тод мандаа байж дашдрынгийн од гэрэл ууж хурдлуулж байгаа. За мөн одоо хүүгийн нүм бэрийн хурдан хээрүүрээ 7-8 багцаагаар гараад ирсэн байна. За ингээд өнгөний үрээг одоо үзэгч таахгүй сайхан харуулъя. За өнгөн дээр дунд гоангийн хулцмын Монгол улсын мандаа байж Баяр сайхны тав гүцрийн хөж хурдлуулж байгаа Өмнөгов аймгийн баян овоосны аймгийн алдарт яа дандан дөрчин төвшин баатарын хурдан хул өрөө гарч ирлээ. 2015 оны Говьшингийн нэшиг наадны Эрлий зүг насны мөрдийн хуралдаанд зэр дааган төрүүлгээд 16 оны 57 трансын 50 жилийн говийн өмсний хурдан мөрдийн хуралдаанд мөн одоо тайга харигдуулж ирсэн. Өмнгийн жаргал говьдосоо бас одоо засийн газрын мөрдийн хуралдаанаас олон сайхан яригдэр өрсөн дандан дөрчин төвшин баатарын хурдан хул өрөө хөнгөлсөн хэвээрээ 17 номертэй мөрдсөн Монгол улсын тод мандаа байт Айтийн хүүгийн мэрэгийн зэрдрэ ам хүзүүндээр 15 номертэй мөрдсөн Монгол улсын мандаа байт Түмэн дэлгэрийн их хоёрын хөж хурдлуулж Улаанбаатар хотын налах дүргийн уяад Нямагийн Батболтын хонгор үрэ ам аяргийн 3 дээр аяргийн 4 дээр 25 номертэй мөрдсөн хүрэн үрэ одоо гараад ирсэн өршилж байгаа Дунд байнгын өлсөн юм яаж шатрын жаргал дөржи хурдан хүрэн үрэ байгаа энийг бол одоо аймгийн сумын алдарт яа шатрын жаргал дөрж өөрөө хөж хурдлуулж 8 настай очир хуйг гэдэг хүн жортуулсан 3 руу орж ирлээ. Тэг 2 номертэй мөрдсөн Монгол улсын алдарт яаж аривчрын нэг мөрдөрчийн хурдан баруурын аяргийн 5 дээр за 34 мөнхийн хурдан хэрүрээ 6 за 5 руу орж ирлээ. За дунд гоангийн үлдсэн сумын хангийн алдарт яа тэмцэг цоотлын хэр болтын хөш хурдлууч Монгол улсын сүлийн дэргүүн ажилтан Эрдэнэ сөрөнгийн дөрмөн дэх хурдан хэрүрээ гараад ирсэн өмнө гоангийн мэрсэн гэл наад аяр гисэн юм одоо хурдан үрээ байгаа. За Монгол улсын мандаа бай түмэн дэлгэрийн их хөрийн үеэн дараад мөрдсөн сайхан бор үрийн ус одоо гараад ирсэн 11 номертэй мөрдсөн юм бол одоо За энэ бол одоо Төв ангийн Батсүмбэр сумын Эрдэнэ уйрийн хурдан бор байна. Пүрүү учрын уян дээрс мөрдсөн гэж одоо хурдгуулсан байна. За Эрдэнэ уйрийн одоо хурдан бор ураа гараад ирсэн уушилж байна. За мөн одоо энэ Монгол улсын тод мандаа уяач Гастрынгийн од гэрлийн хөж хурдлуулж байгаа аяр сайхны хурдан хэрүүрээ гараад ирсэн. За харийн үрэнүүдийг одоо сайхан харуулъя. За энэ хэдэн үрэнийх нь өнгөн дээр бол одоо сайхан хөрөн хүрээ. Энэ наадлаар улаан зээлшнээтэй жижигхэн зэр дээр орж ирсэн. Төв ангийн Алтан бодлог сумын хаандын алдарт яаж Батмунгийн шагдар живийн хурдан хөрөн хүрээ орж ирлээ. Өнгөрсөн жил ардын эсвэл 97 жилийн үндэсний хоёр зингил наад нь бол одоо 10 дурдсан овийн бүсний хурдан мөрдийн хуралдаан 7 дурдсан юм одоо хурдан хүрээ байгаа. За түүний ард тал дээр 20 номертэй мөрдсөн сайхан Хэр үрээ гараад ирсэн Өмнөгов аймгийн Номгон сумын уяач Баянмөнхийн хурдан хэрүүрээ битүү нэмнэтэй гарч ирсэн байна. 31 номертэй мөрдсөн сайхан Халдсан үрээ одоо тэр цаадлаар нь орчлоо. Тэр Халдсан үрээ бол одоо өнөөдрийн наадмын Дунд аймгийн үлдсэн сумын аймгийн алдарт уяач Ховсрынгийн утхан нэми уяан дээрээс мөрдсөн сайхан Халдсан үрээ бол одоо орчлж байгаа. За тэр Халдсан үрээ Дунд аймгийн үлдсэн сумын алдарт уяач Мөнхтрийн Адиагийн хурдан Халдсан үрээ юм байнамаа. 21 номертэй мөрдсөн Улаан Цэршнээтэй сайхан Үсгийн цагаан хүрэн үрээ бол одоо гараад ирсэн За 21 номертой өсгий цагаан хөрөн үрээ бол одоо Монгол улсын тод мандаа байт Сэгвэн Догдөрчийн хурдан зээр дүрэ юм байнамаа. Завхан ангийн Яруу сумын Монгол улсын тод мандаа байт Сэгвэн Догдөрчийн хурдан зээр дүрэ түүний ард тал дээр отхон нэми хурдан хэрүүрээ 10 атын багцаагаар байна. Дунд ангийн Улс сумын ангийн алдарт яа жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөш хурдлуулж байгаа Өмнөгов ангийн Цусны сумын ангийн алдарт яаж Хүүгийн дүм бэрийн хурдан хэрүүрээ бас одоо тэр хэдэн үрээний дунд талд нь гараад ирсэн өршилж байна. Монгол улсын тод мандаа байж Засгийн Догдөрчийн хурдан зээр дүр аа Монгол улсын мандаа байж Баяр сайхны тав гүчрийн хөш хурдлуулж байгаа Батмунгийн шагдарч буй хурдан зээр дүрэнүүд арын хэдэн үрээнд одоо байгаа. Өнгөн дээр нь бол одоо аюур сайхны гүшүүний хурдан хэрүүрээ. За энэ дэлгэцний харагдаж байгаа эмэгтэй хүүхэд Монгол улсын нийслэлийн алдарт яаж говьалтай энгийн мигэр сумын хугууд Сэрүдийн нэргүй баатрын өнөгн намгатай сайхан хээр үрээ гарч ирсэн байна. Эмэгтэй хүүхэдтэй сайхан хээр үрээ гараад ирсэн байгаа. За арын хэдэн үрээнд энэ одоо эмэгтэй хүүхэд унсан хэдэн номер гэнэ вэ? Нэргүй баатар хурамдаагийн өнөгн намгатай сайхан алдар үрээ байгаа. Энэ алдар
транслейшн дээр 38 номертой мөрцөн дундуур ангийн сайн цагаан сумын Болдоотын хурдан хөрөнгөөр орж ирлээ. Мөн одоо аймгийн алдарт яаж за утхан нэмийн хурдан ярвэ засийн гадрын говийн бүсийн хурлаа дааган насан дан дөрөв магнит хурдалж байсан юм одоо хурдан үрэ байгаа. Аюур сайхан гүшүүний хурдан ярвэ цаа талд нь байна. За энэ одоо ард талд нь улаан цайшн дээр сайхан зэр дрэ гараад ирсэн. Энэ бол одоо Монгол улсын мандал авэж 2 сарны тав гүчрийн хөлж хурдлуулж байгаа. Төвэнди алтан болон сүний ангийн алдарт яаж батмунгийн шатарч үе хурдан зэр дрэ. Цаа талд нь нунгийн ангийн эрдэнэлт Эрдэнэдалын сүний ангийн алдарт яаж ноомын утган батын хөлж хурдлуулж байгаа. Төв ангийн мөрөн сумын уяач дашнимын инкментийн хурдан харуур явас одоо гараад ирсэн байгаа. За Монгол улсын мандал авэж баяр сайхны тав гүчрийн хөлж хурдлуулж байгаа хурдан хул үрийн хөл одоо жаахан хөл зарчлаа. За Монгол улсын шилдэг хурдан мөр уралдаан жүхэд батсангил гэдэг одоо хүн хурдлуулж байгаа юм байна. За араас аяхтар ширүүн үлтэй хэдэн үрийн орж ирж өгч нвэ. Ногоон зэжнэтэй сайхан зэр дүрээ одоо орж ирсэн байгаа. За энэ ногоон зэжнэтэй зэр дүрээ дундуур ангийн сайн цагаан ангийн алдарт яаж Батбаарийн одоо хурдан зэр дүрээ орж ирлээ. За цаа талд нь улаан амцтай хөөхөттэй сайхан том хэр үрийн ус одоо ороод ирсэн. Тэг 3 номертой мөрдсөн Монгол улсын алдарт яа дөржин батчлооны хурдан хэр үрэ. За мөн одоо Дундуур аймгийн хул сумын уяаш Гэмчиг Дунрын хурдан өсгий цагаан хэр рүү ороод ирсэн өршилж байгаа харагдаж байна. За ногоон дэжнээтэй засмал дэвтэй сайхан зэр дүрээ ус одоо орж ирсэн байгаа. За 50 номертой мөрдсөн за одоо өршилнээ 50 номертой мөрдсөн Дундуур аймгийн сайн цагаан сумын уяач Нямдын Батбаарийн хурдан хүрэн зэр дүрээ одоо энэ гараад ирсэн өршилж байгаа бол Хүүгийн Нүмбэрийн хурдан хэр рүү энэ одоо уран үрээнийхээ ард алдаар байна. За цаа талд Нортон аймгийн Жирхэн сумын Монгол улсын алдар дээр дөржин батчлооны хурдан хэр рүү гарч ирсэн байгаа. За ингээд үзүүрийн хэдэн бөө өнгөрөө бол одоо үндсэндээ хэгэнсэн байгаа. За 4 8 12 үрээ одоо гарч ирээд тасарчээ. 12 дэх Төв аймгийн Алтан Мөлөг сумын аймгийн алдарт яаж Батмунгийн шагдарч үе хурдан хүрэн үрээ гараад ирсэн шүтлэн үрээ. Өнгөрсөн жил усыг хөрсөн гэл наад 10 дурлаа говийн өнгөсөд одоо 7 дурласан. За түүнийх нь өнгөн дээр Дундуур аймгийн сайн цагаан сумын уяач Болдоотын хурдан дээр дээ дааганнан говийн өнгөсөд дайрагч байсан. Энэ бол одоо хязаалан үрээ байгаа. За энэ наатал одоо Тодмондоо төдөндөөшний Батбаарийн хурдан намгатай хэр үрээ бол одоо Дундуур аймгийн хүлтэй сумын уяач Хавсрынгийн утхан нэми хурдан хэр үрээ дааганнан говийн өнгөсөд төрүүлж байсан. За өнгөний үрээг одоо харуулъя. 16 номертой мөрдсөн Булган аймгийн Хутаг өндөр сумын уул. Улсын хурлын эрхэм гишүүн. За Батэрдний хурдан бор үрээ бол одоо хөдөлсөн хэвээрээ. За энэ 12 үрээ одоо очиод ирнэ нийлхэндээ. За манай зургалаач 12 үрээг одоо харуулаарай. За Дундуур аймгийн сайн цагаан сумын Батбаарийн хурдан дээр дүрэ. За хүүхэд нь бас одоо айхтар амар нь 20 журалтаад байна. За өнөөдрийн наад нь ерөн сэрвэлдэж очиод өдөр хэдэн үрээтэй очио нийлэх болтой юм аа. 50 номертой мөрдсөн. Цаа талд нь Урхан аймгийн Жиргалын сумын Монгол улсын алдарт яаж дөржин батчлооны хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байгаа. Аймгийн наад нь 2 төрөлсөн юм одоо хурдан үрээ. За 50 номертой мөрдсөн Батбаарийн хурдан хээр үрээ 11 настай Нямдава гэдэг хүү одоо хүн журтууж байгаа. За энэ хээр үрээ чинь нөгөө Нэргү Баатар хурандагийн хунган намгатай хээр үрээ энэ одоо хүүхдийн номер харагдахгүй байгаа. Амглан Баатарын хурдан хээр гэдэг үрээ байна. За цаа талд нь бол одоо Дундуур аймгийн Өлзий сумын Шатрын Жиргал дөржийн хурдан хүрэн үрээ дээр шар цайшн дээр тархин дурлаж байгаа жоохон үлдлээ. За Батрунгийн шагдарч байгаа шүтлэн зэр дээр ахтартайгаа энэ тэнцвэрийн сайхан уралдаж байна. За мөн одоо энэ Дундуур аймгийн сайн цагаан сумын Болдоотын хурдан зэр дээр цаа талд нь аюур сайхан гишүүний хурдан хээр үрээ байгаа. За өнгөний хэдэн үрээг одоо сайхан танилцуулъя. За Булган аймгийн Хутаг өндөр сумын уяа Жадамын Батэрдний бор үрээ хөдөлсөн яваарай. Аривчны нэгмөр дөржийн хурдан бор үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн мөшөлж байгаа бол Дуучин Эрдэнэ Сөрөнгийн Дөрмөнтгийн хурдан хэрвэг аймгийн алдарт яа Дэмжиг Зоотлын хэр болдож хурдлуулж байгаа. За мөн одоо Тав Сөрөнгийн утган нэми хурдан хэрвэ. За энэ хэдэн үрээ мөн ч одоо хурдан байх чинь вэ. За хоорондон одоо ингээд өдөө үрэлцээд байдаг. Харахгүйс одоо хурдан байгаа юм байна. За энэ өнгөн дээр нь яваад байгаа Батэрдэн гишүүний одоо хурдан бор үрээ бол одоо тэр Булган бор гэдэг атрайныхын төлөв байгаа. За дааган насанда өвөрхөн амьсгийн хурдан дарагдсан дастрынгийн одгөрөл толмонтой хөж хурдлуулж байгаа аюур сайхны хурдан хэрвэ. За хүүхэд одоо ер нь хачин зөв унаад байгаа та хэрвэ бол одоо явууртай ч байгаа үрэ шиг байна. За Урхан ангийн Жирхэн сумын Монгол улсын алдарт яа дөржин мөчлөоны хурдан бор өнгөн дээр ангарч ирлээ. Булган ангийн Хутаг өндөр сумын улсын хурлын эрхэм гүшүүн Жадамын Батэрдний хурдан бор ам хүзүүн дээр 15 номертой мөрдсөн Улаанбаатар хотын Налаг дургийн уяат Нямагийн Бутултын хонгор үрэ Монгол улсын мандавэ Төмөн дэлгэрийн их хоёр хөж хурдлуулж байгаа айргийн 3 дээр. За Урхан ангийн Дөрвөлжин сумын Монгол улсын тодмондоо байт Айти Хүүгэн Мэрэгийн хурдан зэр дээр айргийн 4 дээр. За айргийн 5 дээр тэр цаадлаар шар цайднэтэй сайхан зэр дээр орж ирсэн Дундуур аймгийн сайн цагаан сумын уяат Болдоотын хурдан зэр дээр 5 руу орж ирсэн байна. За 6 дээр бол одоо Дундуур аймгийн Дэлгэр хангаас сумын хугуул Монгол улсын солийн дэргүүний ажилтнууд очин Эрдэнэ Сөрөнгийн Дөрмөнтгийн хурдан хээр үрээ гараад ирсэн. За 7 дээр бол одоо Төв аймгийн Бүрэн сумын Дашнимын Инкментийн хурдан харуурэ. 8 дээр Төв аймгийн Алтан Мөлөг сумын Батрунгийн шагдарч үе хурдан зэр дээр. За 9 дээр бол одоо Дундуур аймгийн Хөлзөө сумын уяач Отхон нэми хурдан хээр үрээ гараад ирсэн бол 10 дээр Аюур сайхны хурдан халтар үрээ байна. За ингээд үзүүрийн 10 үрээ бол одоо өнгөрлөө. За 11 дээр бол одоо Дундуур аймгийн сайн цагаан сумын ангийн алдарт яаж Батбаарийн зэр дээр орж ирлээ.
За цаатлаар нь улаан амцтай хөөгтэй сайхан хэр үрээ одоо өршилж байгаа. За хэр үрээ чинь хэний үрээ гэж болов? За ингээм амгалан матрын хурдан калтур үрээ бол одоо 13 дээр. За 12 үрээгийн одоо нэг аруулчих. Ингээ 13 үрээ одоо хөнгөрлөө. 31 үрээ одоо мордсон байгаа. За Монголын үндэсний экрон нөлөө үйл бол одоо экрон дээр говийн мөсний хурдан мөрдийн урагтаа нэг ийхүү одоо шууд амжилт үзүүлж байна. 14 дээр бол одоо Дундгай аймгийн Хул сумын аймгийн алдарт бие Жаргал сайхны Эрдэнэ нөхцөлийн үеж хурдлуулж байгаа. Өмнөх аймгийн Зөвхөн сумын аймгийн алдарт бие Хүүгийн Дүмбэрийн хурдан хэрэврэ гараад ирсэн. За Монгол улсын тодмондоо бай Тавгийн Батмунгийн хурдан гатуу. За түүний ард тал дээр бол одоо Дундгай аймгийн Хул сумын бие Дэмчиг Донрын хурдан Үсгийн цагаан хэрэврэ гарч ирсэн. Өнөө жил одоо Дундгай аймгийнхаа Мандлын хурд уралдаанд одоо хайрэгдсэн байгаа. Мандлын хурд уралдаанд энэ хэрэврэ бол одоо түрүү мөнгөний дуртаас өнгөнийх нь хэрэврэ. За Дэмчиг Донрын хурдан хэрэврэ өнгөрсөн жил одоо Өмнөх аймгийн Шигшүүл хурдан мөрдийн уралдаанд хайрэгдсан. За Хүүгийн Дүмбэрийн хурдан хэрэврэ бол одоо өнгөрсөн жил Өмнөх аймгийнхаа Шигшүүл хурдан мөрдийн уралдаанд түрүү үлсэн юм одоо хурдан үрэ. За ингээд энэ 15 үрэ бол одоо арийн хаврынуудаас нэгэн зэрэгэн боллоо. Газрын талыг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа. За Амгалан Баатарын хурдан хэрэврэ энэ Говьултай аймгийн Бигэр сумын нийслэлийн алдарт яа Сэр Удын Нэргүй Баатарын унган намгтай сайхан алдар үрэ бол одоо Дархин дурлаж байгаа үлдлээ. За 12 дээр бол одоо Дундгай аймгийн Сайн Цаан сумын аймгийн алдарт яа Батхойрын хурдан зэрдрий одоо гараад ирсэн байгаа. Тэр цаадлаар одоо сайхан хэрэврэ одоо улаан амцтай үгтэй хэрэврэ одоо гараад ирсэн. Хуршилж байгааг одоо үзэгтэй ахын арч байна. За ташнины инкменти хурдан хар үрэ бол одоо 11 дээр юм байна. За Налайх дүргийн уяад Нямагийн инкулти хурдан хонгор үрэ Хүй Мандалгал уяан дээрс марцсан 10 дээр. За 17 номерт марцсан Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын тодмондоо байд Айти Хүүгийн Мэрэгийн хурдан зэр дүрэ 9 дээр гараад ирсэн хуршилж байгаа. За энэ одоо наадлаар нь 8 дээр бол одоо Отгон нэмийн хурдан хэрэврэ Дагандан говийн бүсэд одоо дөрүүлсэн дэрсэн мочоос хойш их баг наад нь бол одоо олон хариуда дөрүүлсэн. Говьсүмбэр аймгийн Бэрсэнгэл наад нь мөн одоо хэрэгдэж байсан. За цаа талтан Дундгай аймгийн Дэлгэр хангаас сумын хугуул Монгол улсын сэлийн дэргүүний ажилтан аймгийн алдарт яаж Эрдэнэ төрөнгийн дөрмөн төрийн хурдан хэрэврэг аймгийн алдарт яаж Эр бол одоо хөслөгийн дааруулж байгаа. За Эр бол яаж одоо энэ говийн бүсийн говь шатны нэшийн наадмаас бас олон сайхан хариуг дөрөөр өртөж байсан юм одоо уяачаа. За ингээд өнгөн нэрэн бол одоо Орхон аймгийн Жаргалан сумын Монгол улсын алдарт яа Дөржин Батчолооны хурдан бор үрийн бол одоо сайхан гарч ирээ хөдөлсөн байгаа бол Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын мандаа бай Түмэнлэгтэрийн их хөрийн хөдөлж болж байгаа Болон аймгийн Утаг өндөр сумын хугуул Монгол улсын өсөлтийн хурдан гишүүн Чатамын Батрын хурдан бор үрийн ам хүзүүндээр өнгөрсөн жил Болон аймгийн үсэн байгуулагдсны 80 жилийн үсэн уралдаанд одоо төрүүлж байсан хурдан бор үрийн. За дааган насан нам бол одоо Монгол төрийн хөрс ингээл наад нь их хол дөрүүлж ирснийг одоо үзэгтэй ахын сайн мэднэ. Эцэг нэгтээ одоо бор дааган нас одоо улсын наад нь дөрүүлээд өнгөрсөн жил бас одоо хангаан бүсэд бас одоо дөрүүлж ирсэн. За энэ бол одоо булган бурадрагныхын төлөв байгаа. За их талдан бол одоо булган аймгийн Утаг өндөрсөний аймгийн алдарт яаж Ахиуган адуун дөргийн өгшөлтэй гэдэг баг шүү. За 3 дээр бол одоо Төв аймгийн Алтан мөлөгсөний аймгийн алдарт яаж Батмунгийн шигдэр живи хурдан шүтлэн зэрд рүү гарч ирсэн. Наадын бор ёс одоо шүтлэн дэ. За ер нь одоо хоёр шүтлэн үрээн өнгөн дээр гараад ирсэн аривчрийн нэг мөрдөлч. За энэ одоо том бор юм байна. Хязаалан бор юм байна үтгчтэй. Шүтлэн бор нь хязаалан бор нь улсын хөрс ингээд наад нь одоо дааганда ам хүзүүдээ баг нуурын мөсний урдаан дөрөв мөгнөд хурдлаад өнгөрсөн жил одоо булганд төрүүлж өсөн. За ийм одоо хурдан үрээ юм байна. Ахтуу хоёр одоо бор байдаг. Түүнийх нь одоо том юм байна. За дөрөв рүү дашнины инкментийн хурдан хар үрээ орж ирлээ. Дагандан говийн мөсний хурдан мөрдийн урдаан аяр идэж өсөн. Дундгай аймгийн Эрдэнэ далайсны аймгийн алдарт яаж новын утган бат ууж хурдлуулдаг. За аав нь бол одоо ноо гэж хурдан халуун гадрахтай хүм. За өөр хүм бол одоо 1997 оны заваа дамдан авчийн мөндөсний 130 жил яваад самсаа дээр хилаалган аяр хөдөлж өссөн ийм одоо удамтай аав яаж төрсэн ах нь говьшангийн нэшиг наад нь 2003 он дундгийн 60 жил төрүүлсэн хурдан хул алдсан мөрөн одоо новын хүрэлт байгаа гэдэг үе төрүүл гэж өссөн дүүгтэй та. За Нямагийн Батуултын хурдан хонгор 5 дээр энэ аюур сайхны хэрвээ өнөөдрийн наад нь одоо үзүүрийн даваас эдэм хасагдахгүй байж мэдэн дэ. Хүүхэд гачин зөв унаад байгаа ярилцаад байгаа юм байхгүй хэрнээ газрыг сайхан амттай хороодог үрэ байна. За Монгол улсын тодмондоо авьяаж дастрынгийн од гөрөл гэдэг хүн бол одоо аав нь 1975 оны улсын хөрсөнгөл наад нь хязаалан үрэ аяр гэдүүлж өссөн. За өөрөө Монгол төрийн хөрсөнгөл наад нь 2 жил дараад нь зоёлдон дөрүүлсэн их мөр дөрүүлсэн их мөр аяр гэдүүлсэн. За ер нь одоо олон мөр аяр гэдүүлсэн дээ. За хүүхэд нь бас одоо улсын хөрсөнгөл наад нь их мөр дуралдаан одоо бор мөр аяр гэдүүлээд 3 үеийн одоо удамтай сайхан уяаж. За дуучин Эрдэнэ сүрэнгийн дөрмөнтрийн хурдан аяр үрэ 7 найны багцаан дээр байгаа. Отгон нэмийн хурдан хэрвээ нэг л одоо сөхөлдгөө багч нь вэ. За энэ бол одоо хурдан үрэ юм байгаа юм. За Монгол улсын тодмондоо яаж төвлөнд дашнын Баттар Бүтэн Батсан ахын гээд одоо ахトゥ хоёрын одоо гадуун зүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрэ. За Нямагийн Батуултын хурдан хонгор нэг үйлдэж очиж өдөрийн эддэгэ нийлээд эргээд одоо жаахан мөлдөөд байгаа. За энэ одоо 4 8 9 үрэ бол одоо тасарсан. За өнгөн дээрээс нь одоо нэг сайхан нарилцуулчихъя.
За өнгөн дээр юм бол одоо орхон ангийн жаргалан сумын Монгол улсын алдарт яа дөржин мөчлөний хурдан бороо хөтөлсөн хэвээрээ. За бор үрээж бол одоо энэ дурдж байгаа өрөөндөөсөө бас одоо дөрвөн жатараа арайч өндөр юм байх чинь вэ. За ам хүзүүнээр бол одоо Монгол улсын мандаа бай төмөндлэрийн эх хоёрын хөж хуртуулж байгаа болон ангийн хотын өндөр сумын 60,000 батардны хурдан бор үрээ одоо гараад ирсэн дааган цагаас хойш одоо тогтмол хурдаж байгаа юм одоо хурдан үрээ. За аяргийн 3 дээр бол одоо дааганасанд говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гидэж байсан дундгой ангийн үлдээсний ангийн алдарт юу ача. Хавсрамгийн отхон нэмийн хөж хурдуулж байгаа дундгой ангийн сайн цагаан сумын яаж Болдбаатарын хурдан бүрэн үрээ гарч ирсэн 38 номертой мордсон Болдбаатарын хурдан зээлдрийн одоо гараад ирсэн байгаа. За зэр дүрэг 12 настай мөнх хойсралэн гэдэг гоон дурдлуулж байгаа аюурын аюур сайхан гишүүний хурдан хэрүрээ одоо тав дээр. За батмангийн шагдарчмын хурдан зэр дүрэг ахиад одоо наадлаар нь дууллаа. За инкрементийн хурдан харуурээ бол одоо 6 дараа гараад ирсэн өршөөж байгаа. За одоо нэг арийнхаа өрөөнүүдийг харуулъя. За ер нь одоо хол олчихжээ. За нэг суучээ. Арийнхаа өрөөг нэг харуулъя. За ингээд 6 өрөө бол одоо тасарлаа. За энэ 6 дээр араас одоо адуу эрд нийлэн нэгдэж өсөлт одоо ер нь хэцүү болоо ажиллаа да. За Улаанбаатар хотын Налайх дүүргийн хуяат Нямагийн Батболтын хурдан хон үрээ бол одоо 7 дээр их сайхан дэрхэн дурлалтаа да Монгол улсын мандаа байж гүй мандалгын төмөндлөрийн их хоёр одоо үеслэгийн даруулсан. За 15 номертой Нямагийн Батболтын хурдан хон үрээ бол одоо үлдчихлээ. За өнгөн дээр юм бол одоо Орхон ангийн баян өндөр сумын Монгол улсын алдарт яаж Аривчрын мингмар дуржи хурдан бороо рег 14 настай Ганжалун гэдэг гоон дурлалж байна. За ам хүзүүн дээр яваад байгаа 16 номертой мордсон Булган ангийн хутаг өндөр сумын Монгол улсын их хурлын эрхэм гүшүүн 70,000 батардны хурдан бор үрэг 12 настай төгс сайхан гэдэг гоо одоо уун журдлуулж байгаа дааганда усад ам хүзүүдэд баг нуурын бүсийн уралдаанд төрүүлсэн өнгөрсөн жил Булган аймаг үүсгэн байгуулагдсны 80 жил засийн гатрын ангаан бүсийн хурдан бордын уралдаанд мөн одоо төрүүлсэн. За аяргийн 3 дараа 38 номертой морцсон Дундгой ангийн сайн цагаан сумын Болдбаатарын хурдан дээр дүрэг аймгийн алдарт яаж отхон нэм одоо уйж журдлуулж байгаа аяргийн 4 дээр бол одоо 36 номертой морцсон Төв ангийн бүрэн сумын үе ташнимын инкрементийн хурдан харуурэ аяргийн 5 дээр аюур сайхан гишүүний хэрүрэ. За 6 дээр бол одоо Төв ангийн алтан мулаг сумын ангийн алдарт яаж Батрукийн шагдарч үе хурдан дээр дүрэг Монгол улсын мандаа уяач баяр сайхны тав гочр уйж журдлуулж байгаа. За шүтлэн үрээ одоо арын жоохон баяжир таа байгаа болоо да өдөр хэдэн үрээтэй уралдаад байгаа одоо 6 дээр. За энэ бол одоо хабар гэдэг азрагныхын төлөө алтан мулгийн Батрукийн шагдарч үе гэдэг уяач бол одоо Улсын бүсийн уралдаанд хурдан хөрөн мөрөн 3 харагдсан юм одоо уяач байгаа хүүхэд нь хөндий салгах хэрэгтэй байна да. Аюур сайхан гишүүний хурдан хэрүрээ бол одоо дагаж хөтлөөд байгаа хүүхэд нь хөндий салгах хэрэгтэй. За өнгөний бор үрээч одоо ер нь аргагүй нэг 10 зал ухаа доогснаас агсалтруулна гэж юм болох юм дий. За энэ бор үрээ одоо ингээ хүзүүр дээр өнгөрсөн жил одоо ахトゥ 2 бор одоо Булган хангай засгийн газрын бүсийн уралдаанд 60,000 батардны гишүүн одоо төрүүлэгсэн байгаа. За өнөө жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан бор байна. Ахаад одоо төрөө мөнгнээ хурдлахнаа. Булган мөр гэдэг азрагныхын төлөө байгаа. За тэр бор азрагны эрд төл болгон нь одоо энэ цагт одоо хурдан байгаа. Монгол улсын мандаа бай төмөндлөрийн их хоёр уяач одоо уяа солонгийн даруулсан ангитдаг шалтгаантнуудын өлгий сайхан нутаг Булган ангийн хутаг өндөр сум. За энэ нутгаас одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны эрдлийн дундас нэмэртийн уралдааны төрөө мөнгнээ тодорхойор за 60,000 батардны гишүүний хурдан мөрөө бол одоо хурдлан яваа үзэгчтэй ахын толтон харж байна. За ингээ Монголын мөрөнгө спорт уяачны холбооны санаалтын дагуу засийн гатрын шийдвэрээр Өмнөгов аймаг зохион байгуулагч говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны эрдлийн дундас нэмэртийн уралдааны төрөө мөнгнээгээр Булган ангийн хутаг өндөр сумын явуул улсын их хурлын гишүүн 60,000 батардны хурдан мөрөө гүй мандалгын яаны Монгол улсын мандаа байж төмөндлөрийн их хоёр одоо уяа салгын дааруулан төмний ихэнх алтан жолоо өргөллөө. За Батэрдэн гэдэг хүн бол одоо улсын улсын бүсийн уралдаанд олон зөёлөн аригдэд төрүүлэгсэн байдаг бол энэ өдрийн мэрс ингл наадан нэрлийн дунаасны мөрдийн уралдаанд хурдан борвэгэн төрүүлэгснээс энэ борвэ бол одоо улсын бүсийн уралдаанд 3 дахь нь төрүүллээ. За мөн одоо улсын хурлын ингл наадан таага аригдсан байгаа. За ингээд ам хүзүүний үрэг одоо үзэж таа өхөндөө сайхан харуулъя. За ам хүзүүний үрэ ташны менкментийн хурдан харуурэ аюур сайхан гишүүний хурдан хэрүрэ ам хүзүүн дурдлаа. За аюур сайхны хурдан хэрүрэ ам хүзүү Болдбаатарын зээр дүрэ 3. За алтан мулгийн шагдаржимын Батмунгийн зээр дүрэ аяргийн 4 дурдлаж менкментийн хурдан харуурэ аяргийн 5 дурдлаа. За Монгол улсын мандаа байж баяр сайхны 5 очор төрөнд одоо адраг төрүүлгээд 2 ихмөр одоо аяргадуулсан бол эрдлийн дунаасны мөрдийн уралдаанд ахиад аярг амслаа. Аривчрын мингмар дурчийн хурдан бүрээ гарсан цагаас эхэлж хөтөл журлсаар байгаад одоо 6 дурдлах юм да. За газрын хол усны уртаа одоо туулан байж өмнө нь ширгэл говьд одоо ирсэн бор үе бол одоо ер нь туйц сайхан хөтөлж урлаа. За үзүүр дээр юм бол одоо арайхан яриг жадлаг одоо ингээд 6 дорж иж байгааг үзэгтэй ахан гарч байна. За ингээд үзүүрийн 5 үе бол одоо мөлен сэрэгхэн. За Орхон ангийн баян өндөр сумын Монгол улсын алдарт яаж харилцрын мэгмөр төрчийн хурдан бор 6. За 7-д бол одоо Орхон ангийн жирафын сумын Монгол улсын алдарт яаж дөржин бачлууны хурдан хээр үрийн орж ирж байна. За орхоноос ирсэн 2 үе бол одоо ингээд 6 талаагаар орж ирж байгаа харагдаж байна. За 8-д бол одоо
Хүй мандлагад уяаны Монгол улсын мандаа бай түмэндэри их хоёрын үйл хурдлуулж байгаа налаа төргийн уяад Нямагийн Баттуултын хурдан хонгороорэ. За 9 дуучин дөрмөн дахь хурдан ээрөрэ. За 10 дундуг аймгийн Хол сумын уяа Тэмчиг дондрын хурдан өсгөө цагаан хээрөрэ. 11-д Монгол улсын мандаа уяач Камдарчагийн Эрдэнэ жолооны томхоо бүрв дөрчийн хурдан хүрэн үрэ хурдлаа. За дундуг аймгийн Эрдэнэ далай сумын аймгийн алдарт уяач Нови Утган Батын үйл хурдлуулсан Дашнимын инкменти хурдан харуурэ. Говийн бүсийн хурдан бэрдийн уралдаанд 2 тон одоо хариглаа. За баяр хүргээ сэтгэлээ бидтэй болцгоё. За баярлалаа. Баяр наадам сайхан болж байна. Би Төв аймгийн бүрэн сумын яриа Дашнимын инкмент гэж юм байна. Миний хар үрэний энэ жилийн одоо хэд дэх үе яваа? Энэ жил хар үрэ 3 дахь уралж байна. Өмнө Говийн аймгийн наадамд төрүүлээд Төв аймгийн баян цогт 90 жилийн ойд амуу хүзүүдээр. Тэгээ миний хар үрэ Монгол улсын тод мандаа семестрийн гав хийгийн унгаа дуугаа. Тэгээд энийг дэлгэмжүүлээд хурдаа дуугаа гэсэн авдаа баярлалаа хэлээ та. За Дундуг аймгийн Хул сумын Монгол улсын мандаа уяач баяр сайхны лог өчөр. За өмнө энэ шаргал говьд аргагүй одоо сайхан наадж байна. За баяр хүргэе. За баярлалаа. Ховгорын сайхан бол минь явэж өнөдөр. Хэрлээс дунднаас шүдлөөр харагдлаа. Энэ Төв аймгийн Алтан Болог сум Батмөнхийн шагдар жав гэж манай ахи хабар дуудлах дээр азгын төл. Тэг өнгөрсөн жил даах улсад 10 хойн бүс долоолж ийсэн. Тэгэд өнөө жил дан уяагаараа харагдчихлаа. Сайхан байна. Хэрлээ дундаас нь хэдэн мормордууд хул өрөө ус одоо сайхан хөдлөөд багшгүй. Тэгла хул өрөө хөдлөж байгаа цочлаа. За санай том таа болоод. Гов шинхэн нэг шиг наадам ер нь одоо бас жил бүр ирж наадаг олон сайхан одоо яриг дөрөв үүсэн. Хүрээ азрагос одоо 2 дөрөв үүсэн ба. Тэгс би өөрөө бас 99 онд хар азрагаан анх уралдаж байла. Тэгээ тэр цагаас хойшос олон жил өнгөрсөн байна. Тэгээ сайхан мор уяад гов шинхэнхийн дэвжэн дээрээс бас олон сайхан яриг дөрөв аж идэм аа. Тэгээ гов нутгийн одоо цүцгэ цагаан сэтгэлтэй ард томоо гой гурван сайхан болно да их баярлаа. За Дундуг аймгийн Хөлзөөц сумын аймгийн алдарт яа лог сүрэнгийн отхон юм зэр дүрээ харагдууллаа. За баяр хүргэе. За баярлалаа. За сэтгэлээ бидэнтэй сайхан болцохгүй юу? За өнөөдөр гой юмсын наадам найзынхаа зэр дүрэг харагдуулсан дэх баяртай байна. Болдоотор гэдэг үний нэр дээр уруул. Аа тий. Энэ дааган дан гов юмсэд харагдж байлаа. Энэ харагдаагүй. Аа нөгөө зэр дүрээ нь бас одоо яваад байгаа тийм ээ. За удам мөгшөл ханах үрээ байна энэ зэр дүрээ. Энэ одоо сайхан ахын лунгын үрээ дээ. Дормтын цагаан байна. Тийм сайхан. Хэр юм аа говийн бүсэд бас одоо дааг төрүүлсэн хэр юм бас одоо сайхан зарлуулаад багш байх. Аа тэглэж аа сууж байна. За ер нь одоо урд өмнө нь говь шинхэний нэг шиг наадамд одоо хэрхэн яаж уралдаж байна? За дааг зургаалуулж байсан. Дааг төрүүл гэж байсан өнөдр дунднаас аригдлаа. Их баяртай байна. За дахин мөргөө амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ирлээ дунднаас аригдлаа. Өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй болохгүй юу? Тинтэй ангийн дарахын сумын замын хурц батэр гэдэг юм байна. Энэ хэр үрэ хурдан шаарын сайхны хэр үрэ. Монгол улсын тод мандалж од хэрлэх үйсэн. Удам мөгшөл ханах гэдэг бай. За өөр хэн унгаа хатуу та. Аа. Дааган дан бас бүсэд харагдж байсан баг тийм ээ. Аа тагсан баг. Энэ жилийн дан уу яваа нь давхар уу яваа нь. Энэ жилийн одоо дан шах уу яваа нь да. Улсад уралдаагүй юу? Улсад мордуусаа тэгээд хойг нөрөө татуулсан. За дахин мөрөг амт. Тэрээ сайхан хадлаа. Үрэн эрхэд үхүү Монгол улс төрийн хашаад Монгол зөвхөн байгуулагдаж байгаа говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан Говь зургаа хурдан мөрдийн бүсийн уралдаан Эрлээж дунасны мөрдийн уралдаан Төрөө магнат Булган аймгийн хутан өндөр сумын харьяат Монголыг ус их хурдан гүшүүн Батэрдний бор Дундуг аймгийн сайн сайхан сумын уяаш Батболд Баатрын хэр Төвөө аймгийн бүрэн сумын уяаш Эхмэндийн хар Өвөр хангай аймгийн хайрхан Дулдаа сумын уяаш Аюур сайхны хэр Төвөө аймгийн алтан буудаг сумын уяаш Шагдарч явын зэр дэдгээр хурдан хүлгүүд нь Улын санаа сундаж ирдэг, улам халаас түлэж ирдэг, хурсан олноо цэнгүүлж ирдэг, үйсэн гэж найм байсхаж ирдэг, асар болгоны өмөн алтан жолоо гөргүүлж ирэг, дадмын туруу магна, энэ надмын өмөн алтан жолоо рүүлж, Тураг сайхан биеэг нь гөлбөл зүүлэн Тураа сайхан биеэ хатагаад л Гурван сайхан үүдэ хайнгэрт надар цолоон дуудулж байгаа Төмөн нэг хөлгөөд билээ
За ингээ төрөө мөгнө дурдалсан Булган аймгийн хотго өндөр сумын хуяач Чатамын Батрын хурдан бор байна шагналыг 15 оны говьшинхгийн хурд уралдаанд хурдан зэр талраган төрөө мөгнө дурдуулж байсан Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тотмонд хуяач Тасагийн тав гдөрж гардуулан өгж өргөж байна. За ам хөд өндөрдсөн Дундуг аймгийн сайн цагаан сумын хуяач Болдоотрын хурдан зэр дүрэний шагналыг Өмнөгөө аймгийн өмнөний говийн хөдөлмөрийн спорт уяачдын холбооны тэргүүн Монгол улсын мандаа аваач Батамгарвын Батраа гартуулан өгж өргөж байна. За Аяргийн 3 дурдсан Төв аймгийн бүрэн сумын аймгийн албар төвөө Ташнимын Инкменди хурдан 10 оны шагналыг Өмнөгөө аймгийн Баян Талаа сумын аймгийн албар төвөө Батамжуна гартуулан өгж өргөж байна. Аяргийн 4 дурдсан үрэний шагналыг Өвөрэн аймгийн Харгандлан сумын Аюур сагны хэрврээ За өмнөгийн говийн хөдөлмөрийн спорт уяачдын холбооны дэдтэргүүн аймгийн албар төвөөж Батчуулууны амарсан агартуулан хөгж өргөж байгаа. За Аяргийн дав дурдсан Төв аймгийн Алтан Булган сумын аймгийн албар төвөөж Батрункийн шагдарчвийн хурдан зэр дүрэний шагналыг Өмнөгийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурдын төлөөлөгч дэргүүлэгч аймгийн албар төвөөж Цаачингийн Батчуулуун нар одоо гартуулан хөгж өргөлдөө. Төмний их интертайнмент үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл хос ертөнцийн дуулал Хос ертөнцийн уянх, хос ертөнцийн химэлээр үзэгч та бүхэндээ мэдчлэх хос дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ сүрэнгийн Турмандах Олдстийн ганц сүр нарын анхны хамтэрсэн тоглолт 2019 оны 11-р сарын 8-нд 19 цагаас Юби Багасын концертийн их танхим. Засалбарыг тикет цэгийн 1900-1800 үнэгүй хүргэн. Дэлгэрэнгүй мэдээллийг 8850 тэг. Хос ертөнц. 11-р сарын 8-нд Юби Багасын концертийн их танхимд танилцах удаа. Шилдэг технологи бүхий сүлүүний нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Миний таалар цах ганц зүйл бол таадрын нэсэг гэж. Тэрлэггүй хөвгийн амтник их дорой хэзээ нэгэн цагт эргээд ирвэл. Нар үнэрэтсэн дээлэнтэн шургахад гэр найгасан салих тогтоод үүлэн дэгүр ододийн дунд үлгэрийн хүлгээр нисэж зүүдэллээ. Аавтайган хамт үзсэн тэр намар, намар намараас дулаахан намараа. 2019 оны 11-р сарын 11-ний өдөр 19 цагаас Юби Балсын концертын их танхимд аяз зохиогч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Пүрэв сөрөнгийн дулаахан намар тоглолтонд та бүхнийг өрж байна. Амар намараа сайхан. Тоглолтыг дидэш төлбөрт 900 тусгайсуугаар шууд дамжуулна. Тасалбарыг 9888331 үнэгүй хүргэн. Дулаахан намар. Их хурд үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчдээ.
Сонгшин үйлдвэрийн нүүдэлчин мотоцикл гарааны дурхаагаас гарахад битэн боллоо. За нүүдэлчин мотоцикл нь банкан дүргээд 1000 км давтдаг төл шиг зарцуулалттай. Хүч нэмсэн сайжруулсан мотортой. Ачааны давхар бэхлэгтэй. Дуу намсгачтай өндөр яндантай. 530 өргөн гинжтэй. Төмөр кардантай. Никл тоноглолттой. Унаач явж байхдаа утсан хүртэл тэнэгэлчтэйг. Эдлэгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Тэнгэрлэг Монголын тэнхээтэй ирсэн зориулв. Мянган зууныг уйраасан бүртгийн дуугаа шунхайлахад мандах нар жаргахаан мөртөн дунранхан мэлтэлцэн миний сэтгэлийг эзэмдсэн чин зүрхний ямраг минь мишигцэнхэн мэлмэрэнхэн чандын чандаас гэгэлцэн мандах нар тололт. За хэдэн мөчийн дараа мандалэгчийн зохиогоор өнөөдрийн хөрс ангил наадмын эрхлийн зог насны мөрд гарааны хаан зурхаагаас иргэн. За мандалэгч одоо дохио өгөхөд үнцэндээ бэлэн болсон байгаа. За мөрд бол одоо гараан дээрээс яаж гартыг одоо та бүхэн сайхан тодхон харуулъя. За гов гурван сайхан уул одоо тэр цааталт нь одоо таны артаад өнөөдрийн хөрс ангил наадам бас одоо өргөн дэлгэр сайхан болж байна. За мандалэгч дохио өгөхөд бэлэн болсон. За хөржилөө Монголын мөр спорт уяштай холбооны сонслоотын дагуу засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагдж байна. Говийн бүсийн хурдан мөрдийн хурлааны эрдэнэ зогноос нэмэрт гарааныхаа зурхаагаас эргэлээ гэжтэй. За 33 номерт мөрдийн тэнгэр дэвшин нэтэ зэрэг байгуул одоо хурдан байгны хурлааны өнгөн дээр гарч ирж байгаа хөдөлгөөн охин гарч байгаа. Өмнө байнгын булган сумын Монгол улсын мандаа байш намдгийн хөрлөгийн хурдан зайртаа өнгөн дээр гараад ирсэн өчлөж байгаа бол сарын нэгэртэй чойнд намгатай цаахан хөрөн дааг одоо түүний ард талдаар дорны өнөг галуу яндарс мөрт хөрөн дааг байна. 23 номерт мөрдсөн ногоон дэлхийн нэтэ сайхан зэрэг дааг одоо энэ хаа талд нь гараад ирсэн өчлөж байгаа харагдаж байна. За энэ нь одоо Өмнө байнгын хаан гурсамын жавхлан мэрийн хурдан хөрөн дааг байгаа. За ингээд хурдан дааны хурлааны өнгөн дээр Утрахтай эмээлтэй хөөхдөө 20 хэдэн номертэй мөрдсөн засмал дэлтэй сайхан хүрэн дааг одоо гарч ирэв хөдөлжээ. За ингээд амын хүзүүндээр бол одоо Монгол улсын мандаа байш намгийн хөрлөгийн хурдан зэр дааг одоо гараад ирсэн. За түүний ард тал дээр бол одоо 50 номертэй мөрдсөн сайхан хүрэн дааг Хинтэй ангийн баян утаг сумын яаж Том сурангийн хурдан хүрэн дааг бол одоо айргийн 3 дээр гараад ирсэн үшилж байгаа харагдаж байна. Дундгуй ангийн хулцмын ангийн алдар тэгээ Дэмчиг цоотлын эр болтын хурдан сартай хэр дааг айргийн 4 дээр гараад ирсэн байна. За айргийн 5 дээр бол одоо 24 номертэй мөрдсөн сайхан Баялаг хулцсан дааг одоо гараад ирсэн. Өмнө байнгын 70 дэх цумын ангийн алдар тэгээ Батэрдний хурдан халдсан дааг байна. За Батэрдний хурдан халдсан дааг айргийн 5 дээр байгаа. Хөвэнгийн алтан мөлөг сумын ангийн алдар тэгээ Батмөнхийн шагдарч үе хурдан зэр дааг одоо төрийн хөрс ингээд наадан дэрхэн дурлаад өсөн өнөөдрийн хөрс ингээд наадан 6 дээр гараад ирсэн үшээж байгаа хөдөлгчтэй ахын харж байна. За вандрын мандаа хатан зүйл томхтой сайхан хээр хөдлөн дааг одоо гараад ирсэн үшээж байгаа харагдаж байна. За энэ нь одоо Өмнө байнгын дахин дахин төмийн ангийн алдар бий аж хамглан маатын хурдан хээр алдсан дагаа аймгийн алдар бий аж Бачлууны түм бэр одоо уяслагыг наруулж байгаа хурдан хээр алдсан дагаа гараад ирсэн үшээж байгаа 20 номер төмөрдсөн Өмнө байнгын 3 дахь төмийн бий аж Мөнх баатарын хурдан шарга дагаас одоо гараад ирсэн байна. За 23 номер төмөрдсөн Чандман намгатай энэ Говьсүмбэр аймгийн шивээ Говьсүмбэрийн ангийн алдар бий аж Хамдрын нэтийн хурдан намгатай заг хурдан дагаа гараад ирсэн Өмнө байнгын хаан Говьсүмбэрийн жавхлан мэрийн хурдан дааг байгаа. За ингээд хурдан дааны хурлааны энэ наадлын 3 дааны өнгөн дээр улаан дэлхнээтэй 15 номертэй мөрдсөн яхан хээр дааг одоо гараад ирсэн өшөж байгаа орны ангийн баян уулсны ангийн алдар тэгээ Жамцын хурлын хурдан хээр дааг Монгол улсын тогтмондөө байж Монгол улсын модор унганы хэдэн төвтөн дайчдын батрыг одоо уяслагын тааруулж байгаа. За түүний ард тал дээр сайхан битүүн өмнөдөө зэр татсан дааг нэг одоо гараад ирсэн өшөж байна. За энэ зэр татсан дааг бол одоо 11 номертэй хурдсан болоо та Улаанбаатар хотын баян дүрг дүүргийн ардлагын батрахын хурдан зэр татсан дааг гарч ирсэн өшөж байна. Цаадад нь 10 номертэй мөрдөн дайхын бурлаг дааг бол одоо Сүхбаатар ангийн асгар сумын ангийн алдар тэгээж Ойгийн мөхөдлийн хурдан бурлаг даагийг Өвөрхан ангийн баян өндөр сумын ангийн алдар тэгээж Даваа сүрэнгийн нэмлэг уяас атгагийн тааруулж байгаа.
За ингээд арийн даагнууд нь бол одоо эрчтэй хэм байгааг үзэгчтэй охин гарч байна. За сарн нүвсгэртэй гал тамгатай сайхан хүрэн даагатай гараад ирсэн. За сарн нүвсгэртэй чонд намгатай цэжнэтэй зэр даа гонгон дээр нэг сайхан гарч ирээд одоо хойшлоо. За одоо өршлөө дөнгөнийхөө даагнуудыг сайхан харуулъя. 15 номертэй мөрдсөн Монгол улсын төгтмөндөө төвдөн дайчны Батбаргийн үйл хурдлуулж байгаа сайхан хээр даагатай гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Жамцын култын хурдан хээр дааг юм байгаа юм. За энэ наадлаар 14 номертэй мөрдсөн сайхан хээр дааг бол одоо өршлөө дагаад орон нутгийн цагаан хоолны ханд ялгарч яаж бүтэн бат сайхны хурдан хээр даа гарч ирсэн өршлөж байгаа. Түүний ард тал дээр нь жидэг дүмбагийн үйл хурдлуулж байгаа амглан маатын хурдан хээр алдсан даагийг за эмэгтэй хүүхэд болсон дэр цаадлаар нь хөшөө хөдөглөө. 5 номертэй мөрдсөн жижигхэн зэр даа гол одоо гараад ирсэн өршлөж байгаа. Дунгийн энэ дэрний сумын өлтийн үрийн хурдан зэр даа байна. За өлтийн үрийн хурдан зэр даа гол одоо гараад ирсэн бол 46 номертэй мөрдсөн Өмнөгов аймгийн Баян Овоо сумын амгийн алдарт яаж дандан дөрчин төвшин баатын хурдан хар ногоон даа одоо тэр улаан дээш нэтэ тэр арын хитэн даагны өнгөн дээр байна. За энэ хурмын даатаага яг нэг сайхан зэрэг чи. За ингээд Монголын спорт уяачдын холбооны санхлагчны дагуу Өмнөгов аймгийн зохион байгуулагч хоёрын үеийн хурдан мөрдлийн хурлааны хурдан даагны хурлааны үзүүрийн гурван даагийн үзэгтэй ахмандаа заагнал болгоод орон нутгийн Баян Уусмын хамгийн алдарт яг Жамцын инкултын хурдан хээр даагын одоо наадлаар нь гараад ирсэн хөшөлж байгаа. Цаа талд нь 15 номертэй мөрдсөн мөн одоо заахын хээр дааг уртаа дуу. За энэ бол одоо мөн Жамцын инкулт уяачийн хурдан хээр даага. Үгүй энэ 15 номертэй бүхий мэт заахын хурдан хээр дааг юм байна. За тэг 5 номертэй мөрдсөн Дундуан гиндэрийн сумын уяач өлтийн үрийн хурдан зэр даа гол одоо гараад ирсэн. За цаатлын хитэн дааган дундан тэг 7 номертэй мөрдсөн аймгийн алдарт яа дэмжиг зоотлын эрүүлтийн үйл хурдлуулж байгаа. Дундуан ангийн хурд сумын аймгийн алдарт яг бодын эрүүн мөлтийн хурдан хээр даа гол одоо гараад ирсэн өршлөж байгаа. За мөн одоо тэг 9 номертэй мөрдсөн сайхан хээр даагийн Монгол улсын тодмандаа байж ин тасрынгийн одгэрлийн вендерс мөрдсөн болтойг ямар сайхан хээр даа гараад ирсэн. Төв аймгийн автан болох сумын ган дөмрийн хурдан хээр даа байна. За мөн одоо энэ өдөр хитэн дааны ард талаар засмал талтай сайхан хул хээр даагаар нийлж байгаа харагдаж байна. Төв ангийн автан бодлого сумын ангийн хэлбэрт яаж Батмөнхийн шагдарч үе хурдан зэр даагаар цаатлын хитэн дааны хайргийн дөрвөл төр гараад ирсэн өршөлж байгаа. За 20 хитэн номертэй мөрдсөн жижигхэн нэмнээтэй зэр дааг бол одоо гараад ирсэн өршөлж байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. За тэр хүрэн дааг бол одоо Өмнөгов ангийн хонгорсон яаж Ахтан мэрийн хурдан хүрэн дааг. За 15 номертэй мөрдсөн Чамцын инкултын хурдан хээр дааг одоо гараад ирсэн өршлөлтөө дундуг ангийн дэрэн сумын өлзий хөрийн хурдан зэр дааг 5 номертэй наадалт нь байгаа. Бүтэн бүт сайхны хурдан хээр дааг цаадалт нь байгаа. За тэр цаатлын хитэн даагнуудаа одоо сайхан харуулъя. 23 номертэй Жавхлан мэрийн хурдан хүрэн дааг бол одоо тэр цаатлын хитэн даагны өнгөн дээр гараад ирсэн сумын алдарт яаж Батууйг хурдлуулж байгаа бол 13 настай Ариун Батгүй одоо хүн хурдлуулж байна. За мөн одоо засвар дэлтэй сайхан хүрэн дааг одоо амын хөдөн дээр нүштээд байгаа. Цаатлын хитэн даагны амын хөдөн дээр одоо 20 хитэн номертэй мөрдсөн засвар дэлтэй сайхан хүрэн дааг одоо гараад ирсэн нүштээд байгаа. Өмнөгов ангийн Баян Даалын сумын ангийн алдарт яаж буюу хөгийн хурдан сартай зэрд одоо дааг одоо бараг мөн байгаа хаата. За ингээ говийн бүсийн хурдан мөрдний хурлааны эрлээд багнасны мөрдний хурлаан за өдөрийн хитэн дааг бол одоо үндсэндээ бөөн шухуу байгаа. За дундуг ангийн хурд сумын Монгол улсын мандаа яаж баяр сайхны тав гүчрээ хөж хурдлуулж байгаа. Төв ангийн автан болог сумын ангийн алдарт яаж Батмөнхийн шагдарч үе хурдан зэр дааг бол одоо өдөрийн 5 дааган дээр гараад ирсэн байгаа. За энэ хамгийн ардлын хэрэглэн дааг одоо нэг харуулчихъя. За өдөрийн одоо 6 9 10 14 16 дааг одоо үндсэндээ тасарсан байна. За 17 дээр бол одоо автан зөвдөн багтай сайхан хээр алдсан дааг гарч ирсэн. Энэ Өмнөгов ангийн уяач Амглан Баатрын одоо хурдан хээр алдсан дагаа. За Амглан Баатрын хурдан хээр алдсан дааг бол одоо ингээ 17 дээр гарч ирсэн. За өдөрийнхөө 16 даагийг за арийнхаа дагнуудыг одоо нэг харуулчихъя. За тэг дөрвөн номертэй мөрдсөн сайхан халдсан дааг орж ирж харагдаж байна. Орхон ангийн Баян Өндөр сумын хамгийн алдарт яаж Орхон мэрийн хурдан халдсан даагийг Орхон ангийн Жаргалын сумын Монгол улсын алдарт яа дөржийн Батчулан одоо хөж хурдлуулж байгаа. Өнөөдрийн хөрс ингээд наадмын одоо 18 дээр орж ирсэн байгаа харагдаж байна. За арийн даагнууд одоо мэдэн зэрэг. За өнгөнийхөө даагнуудыг харуулъя та. За ингээд үзүүрийн 16 дааг нь одоо зэрэгэн байгаа. 17 18 дээр явж байгаа хоёр даагийг харуулж байгаа. Өмнөгов ангийн уяач Амглан Баатрын хурдан хээр халдсан дааг. За Орхон ангийн Жаргалын сумын Монгол улсын алдарт яа дөржийн Батчулууны хөж хурдлуулж байгаа. Ган дөмрийн хурдан халдсан дааг гарч ирсэн. Ган нөмөр гэдэг үеч одоо Өмнөгов ангийн Манлайн сумын хөөгөл өдөө юм байна. Ангийн мэрцэнгэл наадмын хоёр харагдсан юм одоо хурдан дааг. За 23 номертэй мөрдсөн уран мэдээний жанмын намгатай хүрэн дааг одоо жоохон хойшлоо. Энэ бол одоо Өмнөгов аймгийн Жохон мэрийн хурдан хүрэн дааг байлаа. За тэг 5 номертэй мөрдсөн битүү нэмнээтэй сайхан зэр талцсан дааг одоо хөрслөө хатугаа. Өмнөгов аймгийн дэрэн сумын өлзий хөрийн хурдан зэр дааг одоо хамгийн ардалт нь гараад ирсэн байна. За өнгөнөөс нь одоо сайхан танилцуулнаа. Өнгөний хул даагны хүүхдийн номер харагдах нь. За Дундуг аймгийн хурд сумын яаж Эрдэнэ төгсөн хурдан хул дааг гарч ирээ хөтөлсөн байна. Дундуг аймгийн хурд сумын яаж Эрдэнэ төгсөн хурдан хул дааг хөтөлсөн. За 20 хэдэн номертэй мөрдсөн сайхан хүрэн дааг битүү нэмнээтэй хүрэн дааг бол одоо. За Дундуг аймгийн хул сумын уяач Дэмчиг Дунрын хурдан зэр дааг болсон юм байна. 28 номертэй мөрдсөн юм шиг байна.
Дайм одоо та хот сумын уяа дэмчиг дондоргийн үйлсэн ням дөрчи хурдан дээр даагана. Дунд ангийн хот сумын ням дөрчи хурдан дээр даа гонгон дээр гараад ирлээ. Дунд ангийн хот сумын Монгол улсын мандаа байж баяр сайхны тав хүчрийн хөлж хурдтоож байгаа. Төв ангийн алтан болон сумын ангийн алдар тийш батмунгийн шагдарчив хурдан зэр даа одоо айргийн гуравт хайр за цаа талт нэмгтээ үгтээ хот даа гараад ирсэн. Дунд ангийн хот сумын Эрдэнэ дөхтийн хурдан хол даа за жоох хурцлаараа өдөрийн 3 даагийн ер нь одоо хөдлөх гээд өшөө 14 номертэй мөрцөн бүтэн бат цаахны хурдан алдар даа 6 даар за тэг 9 номертэй мөрцөн сайхан том хэр даа бол одоо гараад ирсэн гэдэг одоо энэ бол төвэнгийн алтан бодлог сумын ган нөмрийн хурдан хэр даага за цаа талт нь одоо битүүн нэмээтэй сайхан зэр талцсан даа бол одоо нэг гараад ирсэн байна за мөн одоо хамгийн ард талтан сайхан хар халдсан даа бол одоо гараад ирсэн Монгол улсын төлөвлөлтөө бай сайн эзэмгийн нөмөр өчрөө ёо гад удрахын хурдан хар халдсан даа одоо гарч ирсэн байна. За 6 дээр бол одоо сайхан зэр татсан даа нэг одоо гараад ирсэн. За түүний ард тал дээр аймгийн алдар дээр дэмчиг зоотлын хэр болтын үйл хурдлуулж байгаа. Будын арын мултын хурдан сартай хэр даагын битүү шард нэмнэтэй одоо гараад ирсэн байна. Энэ наадлаар нь одоо сайхан зэр татсан даа бол одоо гараад ирсэн өшөж байгаа хүлэгтэй ахын гарч байгаа. За орон амттай үгтэй сайхан зэр татсан даа бол одоо өмнө ангийн татсан даа төми аймгийн алдар тийж Бат эрдэнэ хурдан дээр татсан даагыг мөнгө чулуун гэдэг уяач одоо уяачлагын харуулж байгаа. За 14 номертэй мөрцөн хэр даа хамгийн ард талт нь Өмнөгөө аймгийн Баян Овоо сумын аймгийн алдарт яа данзан дөрчин төвшин баатрын хурдан хар ногоон даа гарч ирсэн өршөлж байгаа. За хар ногоон даа бол одоо Монгол улсын мандаа байж Билжээгийн Одон Баатар уяачлагын дараасан хүй мандалгаа уяан дээрс мордсон Өмнөгөө аймгийн Баян Овоо сумын аймгийн алдарт яа данзан дөрчин төвшин баатрын хурдан хар ногоон даа. За үзүүрийн одоо 5 8 10 12 13 даа 13 дааг нь тасарлаа. 13 дээр Өмнөгөө аймгийн Баян Овоо сумын данзан дөрчин төвшин баатрын хурдан хар ногоон даа. За 14 дээр 15 номертэй мордсон Чамцын котын хурдан хэр дааг байгаа. Тэр цаадли одоо худрахтай юм лтэй үгтэй хөрөн даагны номер одоо 20 хэд юм болтоо. Их л одоо сайхан дэрхэн дурдсаар байгаа өнөөдөр ядан чаахан одоо хойшны мөнгөтэй харагдаж байгаа шиг байна. За 20 хэдэн номертэй мөрдсөн сайхан хөрөн дааг бол одоо өнөөдрийн хөрс ингээд надад тасал одоо их сайхан дэрхэн дурдлаа. Өмнөх ангийн байн дээр сүм хайгийн алдар тийш. Ой хоогийн хурдан дээр даагтай л одоо ажилхан дааг байгаа л байна. За мөн одоо өмнөх ангийн давтан дээр сүм Бат эрдэнэ хурдан алдсан даагны цаадалт нь Дундуг ангийн хот сумын ангийн алдар тийш дэмжиг зоотлын хэр болтын хөдөлж хурдлуулж байгаа. Будын ярын мөлтийн хурдан сартай хэр даа гараад ирсэн өшөж байгаа. 14 номертэй урван нутгийн шин мандамгатай сайхан хайр дааг Дорн ангийн цагаан хот сумын ангийн алдар тийш бүтэн бат цаахны хурдан хэр дааг юм байгаа юм. За мөн одоо төмөр өчөлт тод мандаа ёо. Гад утрахын хурдан хар халдсан даа гараад ирсэн байгаа. За одоо хөнгөн дээрсэн сайхан танилцсан болно. За хөнгөн дээр юм бол одоо Дундуг ангийн хот сумын яаж Ням дөрчи хурдан хөрөн даагыг улс сумын яаж Тэмчиг Дондруу гэдэг залуу уяачлагын даруулж байгаа. За амын хөдөлмөр Дундуг ангийн хот сумын Монгол улсын мандаа байж баяр сайхны тав хүчрийн хөлж хурдлуулж байгаа. Төв ангийн алтан болон сумын ангийн алдар тийш Батмунгийн шагдарч ивэ хурдан зэр даа гарч ирсэн. Энэ зэр даагны их эцэг нэгтэй төрсэн ахын дөрөв нэрлийн дундас нэмэртийн хурдан аяргийн тав дуртасан байгаа. За тэг 9 номертэй мөрдсөн Төв ангийн алтан болон сумын яаж хан нөмрийн хурдан хайр даа аяргийн 3 даа хайр Чямцын инкултын хурдан хайр даа аяргийн 4 рүү орж ирлээ. За 17 номертэй мөрдсөн сайхан хадсан даа бол одоо гарч ирсэн уншлаад байгаа. За Сүхбаатар ангийн алхам сумын даваа очрын хурдан халдсан даа гоош үзэгчтэй энэ наадлын одоо битүүн нэмнэтэй сайхан халдсан даа бол одоо 9 настай бүр ботгийн хүн дурдсан Сүхбаатар ангийн алхам сумын даваа очрын хурдан халдсан даа гараад ирсэн өчлөж байгаа. За тэр цаа талаар нь одоо Дундуг ангийн хул сумын үеэн дээрс мордсон засмал лэлтэй хул дааг одоо гарч ирсэн. Эрдэнэ дөхтийн хурдан хул дааг одоо гараад ирсэн өчлөж байгаа. За тэр цаа талд нь одоо 15 номертой мордсон Дорн ангийн Баян Уул сумын уяа Чамцын инкултын хурдан хээр дааг одоо гараад ирсэн. Дорны үнэг гал уяан дээрээс Бүтэн Бат цайхан уяач одоо 3 дааг мордсон 2 дэрхэн цайхан гараад ирсэн байна. За Сүхбаатар ангийн Асгат сумын даваа очрын хурдан халдсан даа. За хүүхд нь бас одоо жолоогоор нь дэвэрж ирсэн даа. Сайн халдсан дааг одоо жижигхэн дааг өнөөдрийг хурц ингээд наатанд хүзүүрийн 6 дааг нь ард талдаа 7 дээр гараад ирсэн. За ним дөржийн дээр дааг дундгийн хөл даас өтөлсөн хэвээрээ. Амын хүзүүн дээр нөв ангийн алтан болог сумын Батмунгийн шагдарживын дээр дааг 19 номертэй байгаа. За 9 номертэй мөрцөн төв ангийн алтан болог сумын яаж хан нөмрийн хурдан хэр дааг 4 дээр байгаа. За мөн одоо За даваа очрын хурдан халдсан дааг бол одоо жоохон найшаа одоо ханарах гээд огшиг байна. За цаатал хэдэн даатайгаа их сайхан одоо дэрхэн дурдсан жоохон зуучих. За энэ халдсан даагийг одоо цаашаа зам руугаан бол одоо орчих байгаа. За үзүүрийн одоо ингээд 6 дааг одоо тасарсан байгаа. За нэг зуухан дээр арийнхаа дааг дээр харуул. 24 номертэй мөрцөн өмнөхний давтан Бат эрдэнэ хурдан халдсан дааг одоо 8 руу орж ирлээ. Төмөр өчир тод мундагийн хөө гал удрахын хурдан халдсан дааг одоо тэг 8 номертэй мөрцөн байгаа. За мөн өдөө төгтөө номертэй мөрцөн Дундуг ангийн сайн цагаансны ангийн алдар тийш Путин ерөн болтын хурдан хэр дааг 9 дээр. За 10 дээр бол одоо Өмнөгөө ангийн Баян Овоо сумын ангийн алдар тийш Данзан дөрчин төвшин баатрын хурдан хар ногоон дааг орж ирсэн. За хар ногоон дааг улсын хурдан гээд наад нь 10 гаргаж хурдлсан. 46 номертэй хар ногоон дааг хойхны сараад хүүхд нь одоо 2 даарын шигурж байгаа шүү дөрөлтөөс 11 настай баатар хүү гэдэг одоо хүн хурдлаж байгаа юм байна.
За мөн одоо сумын хотор хүүгийн хүн журдлуулж байгаа бодын ерөн болтын хэр дааг нэг л одоо сөхөлтгөө болсон байна. За өмнө нөгөө аймгийн мандаа сумын уяаш Батэрдний хурдан халдсан дааг бол одоо энэ байна. Өмнө аймгийн далдан одоо сумын аймгийн алтарфиа Батэрдний халдсан дааг 14 номертой мөрдсөн бүтэн мэт сайхны хурдан хэр дааг бол одоо өдөр эдэн дагнаас мөн одоо жаахан үлдчихлээ. За ингээ тасарсан даман дааг бол баг одоо игнэтэй байгаа. Хамгийн наадад нь уу одоо хамгийн ардад нь 15 номертой мөрдсөн Дорн нангийн баян уусмын уя Жамцын голтын хурдан хээр даг Дорн нангийн цагаан уусмын Монгол Улсын төвдмөндөө төвдөн дайчдын Батбаргийн өнгөн хатуу өнгөн дөрн 24 номертой мөрдсөн Дундуг ангийн хутсмын уяаш Нямдуржийн хурдан зэр даг отоо гараад ирсэн өшөж байгаа. За Дундуг 28 номертой мөрдсөн Дундуг ангийн хутсмын Нямдуржийн хурдан дээр даг амын хөдөндөр 19 номертой мөрдсөн Дундуг ангийн хутсмын Монгол Улсын мандавыг хэр сарны тав хүчрийн үе журдлууж байгаа. 7 настай өнөр бол хүүгийн хүн журдлууж байгаа Батбаргийн шагдарч хурдан зэр даг гараад ирсэн өшөж байгаа. За 9 номертой мөрдсөн Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Ган Нүмрийн хурдан хээр даг аяргийн урд дээр гараад ирсэн 11 настай Маргад Эрдэнэ гэдэг хүн журдлууж байна. За одоо ингээд Төв аймгийн Алтан Булаг сумын Ган Нүмрийн хээр даг одоо аяргийн дөрөв дээр за 3 руу бол одоо Чанман жилийн Жамцын голтын хээр даг орж ирлээ. Аяргийн дав дээр Хунд аймгийн Хул сумын уяач Эрдэнэ Дөгчийн хурдан хул даг одоо гараад ирсэн өшөж байгааг үзэгтэй охин арч байна. За Дунд аймгийн Хул сумын уяач Эрдэнэ Дөгчийн хурдан хул даг өнөөдрийн хурд зингэл наатан гарсан цагаас эхэлж одоо сайхан дөрхийн дурлаа. 8 настай Нандин Жиргал гэдэг охин одоо хүн журдлуулж байгаа юм байна. Эрдэнэ Дөгчийн хурдан хул даагийг за уудам нэлгэр Монгол их орны минь Алтан нарын анхлан мандаг Дорнод Монголын зүүн хязгаар Дорн аймгийн Баян уусмын аймгийн алтартыг Жамцын голтын хурдан хээр даг гарч ирлээ. Амын хөдөндөр Төв аймгийн Алтан Булаг сумын аймгийн алтартыг Батрукийн шагдарч ивэ хурдан зэр даг аяргийн урд дээр Дунд аймгийн Хул сумын Нямдуржийн хурдан хөрөн даг. За Эрдэнэ Дөгчийн хул даг аяргийн дөрөв дээр байгаа. Аяргийн тав дээр бол одоо Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Ган Нүмрийн хурдан хээр даг байгаа. За өнгөний хээр даг нь одоо тасарлаа. За ингээд үзүүрийн хоёр дагыг одоо хөдлөгсөө. За Батмунгийн шагдарч үеийн зэр дагыг хүүхдэн наадлаар нь одоо давирж аваачаа залгуулсан хөшөө хөдлөгсөн хоёр даг холбоотой хөдөлсөн. За арахгүйс одоо тоосон нөрөөтэй зангиртал тарлж байгаа юм байна. Анар Аранзал ухаа тоосноос сугар зүгтнэ гэдэг шиг өнөөдрийн хөр зингэл наадмын хоёр даг бол одоо холбоотой. За ээлжин таарсан даг нь өнөөдөр төрүүлэн дэхо. Дундгүй хөдлийн Монгол Улсын мандаа байж баяр сайхны даг таг учир алтан нотынхаа төвчэн дээр арахгүй сайхан наадаж байна. За ингээд Эрдэнэ дээд нас төрүүлсэн бол Эрдэнэ зогносны мөрдийн хурдаа Батмунгийн шагдарч үеийн зэр даг зүв талд нь ушин хөдлөсөн буруу талд нь Жамцын голтын хээр даг. За зурхай дээр хээр даг нь төрүүлээ. Жамцын голтын хээр даг төрөө мөгнө дуртаж Батмунгийн шагдарч үеийн зэр даг амын хөдөн дурталаа. Хүүхэд арай жоох яарлаа та ээлжинд харуул чадсангүй. За Дунд аймгийн Хул сумын Нямдуржийн зэр даг аяргийн 3 Дунд аймгийн Хул сумын Эрдэнэ дөгчийн хурдан хул даг аяргийн 4. За аяргийн навд бол одоо Дорн аймгийн Баян уусмын уя Жамцын голтын хурдан хээр дагыг аймгийн алдарт үе бүтэн мэт цахан хөж хурдлуулан аймгийн тав дурдлууллаа. За 6-ад бол одоо тэг 9 номертэй мөрдсөн Төв аймгийн Алтан Булаг сумын уя Аач Ган Нүмрийн хурдан хээр даг одоо хурдлууллаа. За 7-од энэ нөгөө Хөмнөгөө аймгийн далан залгад сумын Батэрдний хурдан халдан дааг одоо орж ирлээ. За хойноос осол одоо их сайхан явууртай уралдаад өсөн өнөөдрийн хөр зингэл наад нь халдан дааг үзүүрийн дааган дээр араа ирж хэмжилгүй одоо 7-од хурдлууллаа. За ари хэдэн даагных нь одоо хөнгөн дээр Сүхбаатар аймгийн дүмэн зүг сумын Монгол Улсын дотмонлаа байс хайр төрөнгөний төмөрөчлөө гал отрохын халдсан дааг. За Дунд аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт байж бодын ариун болтын хурдан хайр дааг. За мөн одоо Өмнөг аймгийн Баян овоо сумын аймгийн алдарт байж Данзан дөрчин төвшин баатын хурдан хар ногоон дааг гэсэн ийм одоо 3 дааг холбоотой 10-11-ээр одоо холбоотой орлоо. За арийн даагыг одоо бүгд тэ анхаар хамтдаа ари өнөөдрийн хурд зингэл наадны хурдан дааг бол одоо ер нь нилээгэн зовжээ 11 дааг одоо орсон байгаа. За энэ хөө Монголын үндэсний эх орон төлөвлөлт бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн хурлааны эх орон даяар шууд дамжуулан үзүүлж за Эрдэнэс багнасны мөрдийн хурлаа өргөн нэлгэр сайхан зохион байгуулагдж Дорнод Монголын уудамны хэр талаас төрөө даа тодорлоо. За Эрдэнэ дээд насны мөрдийн хурлааны төрөө магнай бол одоо Төвсгөл аймгаас Дунд насны мөрдийн хурлааны төрөө магнай Булган аймагт тодорсон бол за багнасны мөрдийн хурлааны төрөө магнай бол одоо Дорн аймгаас энхөө тодорлоо. За баяр хүргэе өнөөдөр бас одоо өмнгийн шаргал говь зохион байгуулагдж байгаа. Ховын бүсийн хурдан мөрдийн хурлаанд бас одоо хул даа гарагдлаа. Өөрийгөө сайхан танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй болцохгүй юу? За. Наг Дундгай аймгийн хулц Батэрдийн эрдэнэ дагтах гэдэг. За, хул дааныхаа удам хөшлийг сайхан яриад өгөө. За, миний сар даа Дорнод аймгийн цагаан уусан аймгийн алдарт бол үрдэг дутхын дээр жүр гэдэг ахаас хавсан даа байна. За, энэ жил одоо яаж уралсан даа гав? За, энэ жил 5 дахь хурлаанаа хийлээ дээ өнөөдөр. 5 сарын 1-нд бооцоон төрүүлээд 5 сарын 16-нд мандлын хурд Эпс бүрийн нэрэмжт наадамд хул суманд аяргийн дөрөв дэхэд өмнөг аймгийн төвийн бүс төр 3-аар дахиад сая Дунд аймгийн зүүн бүс төрүүлээ. Тэгээ өнөөдөр гов шиг 6-аа аяргийн дөрөв тахлаа стейк 2 тавина сайхан байна. Хөсний наадмын анхны хариг уу? Тэглээ. Стейн том наадмаас сайхан хариг төв авста шүтгэл хөндрөө. Тэгээ Дорн таймгийн цагаан уу сумсууга хөрвөө ахтаа намайг дэмждэг
яга ахта. Энэ дагыг авахд мэлээ хувь нэмрээс уу гахта. Баярлалаа гэж хэлээ. Сэтгэл хөдлөлийн олон сайхан наадмын дараа. За баярлалаа. За ингээ дундгүй хултын Эрдэнэ тогтчийн хурдан хултаа гайргийн дөрөв дурдлаа. За Монгол улсын мандаа байж баяр сайхны лог учир. За дахин баярлалаа. За баярлалаа. Төв аймгийн Алтан Бологсон. Чагдарж Батүнхий чагдарж. Тэ. За түрүүн одоо их эцэг нэгтэй төрсэн ахын уусаар гэдэг. Текс өөр хийж өдлөөр харагдсан. Өнөөдөр төрсэн дүүн ам үзчихлээ тий. Тэр дагын жил улсад яаж урсан? Улсад бас тархин жаа уралж байгаа соосон тий. Өмнө говийн шигшмэл хурдад ам үзөөдөө өмнө говь аймагт гуруулаа тий. Өнөөдөр говь шахтаа сайхан ам үзчихлээ. Сайхан байна. За говийн бүсийн хурдан мөрдийн уралдааныгаас одоо олон сайхан хариг дөрвөөр эхлүүлж байгаа гов нутгийн зонголтонд бас одоо сайхан баяр наадмын мэд. За өмнө говийнхаа нийт ард түмэнд баяраа дамжилж байгаа говь шанхчуудаа сайхан наадах юм. Хөрөлөргё. За, Дорнод аймгаас Дорны хүнэг галууянаас одоо хоёр дахь Түрүү айргийн тавар хурдлаа. За, баяр хүргэе. Аа, баярлалаа. За, өөрийгөө танилцуулаад сэтгэлдээ бидэнтэй уулзахгүй юу? Аа, би Өвөрнөг аймгийн Богдсон байна. Залуу биш, Ганбаатар гэж юм байна. Аа. За, энэ Түрүүлдэг хэр дагна уу? Энэ айргийн тавар. Тавулдаг хэр дагна уу? Энэ Дорнод аймгийн баян улс мөрөөд аймгийн алтарч Ямцын хулт алтардаг гэж байна. Аа. Улсын мөр надад дараа гараг шаардлаа. Өөрийнх нь унгаад. Тэ, өөрийнх нь унгаад. Түрүүлдэг нь бүтэн бацаахны хөө. Тэ. Аа, за. Тэ, Дорнод аймгийн цагаан уу. Өөрөөр хэлбэл гат тэр бат энэ жил одоо яаж уралж ирсэн даа гоо тэр төрүүлдэг яар даа улсад 10 байдаг гэсэн 10 байлаа яа 2-2-ийн дагны сайтай оролцсоо та дахин бүргэ амжилт за баярлалаа за дундуур аймгийн хулт сумын Нямдөржи хурдан зэр даа бас одоо айрагдлаа за баяр хүргэе за баярлалаа за өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй болцохгүй юу за би дундуур аймгийн хулт сумын залуу яаж дэмжигдэн рүү гэдэг хүн байна аа за за манай өрөөний юм нутан мөхсөл дагны юм нутан мөхсөл торон таймгийн цагаан хуу сумын хараат аймгийн алдарт байж үлдэд тотхын дорж хөрөв гэдэг хүн унгаа тоо. Зэр тахны юм анхныхын уралдаа. Энэ жил юр уралдаагүй. Юр уралдаагүй. Уралдаж чадахгүй сарагаал анхны уралдаагаа хийгээд сайхан такла. Харин гоор такла. За бүхний наадмын бас одоо анхны хэсгээ үрдэж байна уу? Анхны хэсэг. Сайхан байна. Стэмний сайхан мэс сэтгэлөдлөөд. Төрөнд өсгий цагаан хэрүү бас одоо сайхан зарлуулаад байна. Тэгс. Өсгий цагаан хэрүү 10 10 тавьчихсан. За дахин бүргэ амжилттай. За баярлалаа. Бузнасаа зингэр зөөн хэмэр төрлийн шитгэлсэн буурал түүхийн ухчааг битүү дуурайгаар томлсон хоол төрийн жигтхэн буян гişгэн нэтэслэг дүндс харуулсан төгсөлд нь мөкөрч алтан дүрүн дуурайгаар алдаг дэлхийн талыг томголсон өмдөр хон оттуунуудынхаа алдар цубыг нь ах хөөцөн тань алдар шуулдууд ёо өмнө говоо амгийн цогтос цэц сумын хариад Монгол улсын тодмун лав яш даш тэмэрлийн батэрдний санаачн зөхөө байгуулсан хойшинх их даншиг ойр сэнгэл зурганаад бин атуу хөргийн мундаа эрлийн стагны мөрдийн үрүл дандан найрагдаж төрүүлсэн хүрдэн дагнуудын төрүү мөгнэд дорноо амгийн моин уулу сумын хариад жайн кулдын халтар ам хүзүн төв амгийн алтан бүлэг сумын хариад шагдарж үйн зэр дондоо амгийн хулд сумын хараад Нямдөржийн сартай зэр айргийн дүрв дундгүй аймгийн хулд сумын хараад Эрдэнэ төгсийн хулд айргийн төв дорнод Дорнод аймгийн цагаан уваа сумын хараад Батас сайхны хараан эдгээр хурдан хөлгүүдэн сүүтгүү сүр тацрагны өмнө хангай дэлхийн сүрийг одруулсан амгантын хана шүгүй баяр сэнглээ мандаа болсон түмэн өхтэй дүрүүн тутулгүй хурдулсан мянган өхтэй дүрүүн мянтарлүгүй хурдулсан мянсан жиллаа сонгон байсан даарчулсан дайын хөлгүүд өхөжүрсан ангаан хөлгүүд алтан дүрмэгнээ гарын агарын сэхиэрндэгдэн аллыг хоёр нүтээрэй галсын бур ширтэндэгдэн хайд өрмөнгөн өшөөгөөрөө хазаарыгаа хайдандэгдэн хайсан уяр чихээрэ хан эрдийн хүчээрдэгдэн уртаан рухраандэгдэн уужим хөндий дүүдэндэгдсэн дуутан өндөр дүүлэн арцах ширүү мөндөр шүүрдэг арцах дараан ардаг тоус чихтээ хуйд арчардаг худангийн чихтээ эзэн эхөөгд чингэс хаанын эр хоёр заглын удам ээ хонгон хурдан хөдөгмөрөө За ингээд хурдан хэр дагаан төрүүлэгсэн Дорн аймгийн цагаан хуу сумын аймгийн алдарт яаж бүтэн бүт цаахны хурдан хэр дагааны шагналыг Төв аймгийн Баян цагаан сумын 34 эрэмэгнэр нутагтай Монгол улсын хөдөлмөрийн баатар 20 дугаар зууны мандаа эгүүлэгч тод мандаа авьяас дандан нэмийн даваа хөө гардуулан хөгж өргөж байна. За төр өмрийг бол одоо 5 сая төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа.
За мөн одоо төр өмөрний байшаагийн 20% одоо хурдмөр уралдаан жүгтэй бас одоо гардуулж өгдөг тэр одоо дүрм хууль дүрмийнхэн дагуу уламжлалынхаа дагуу одоо нийт байшаагийн 20% бас одоо хурдмөр уралдаан жүгтэй бэлэн одоо гардуулан өгж байгааг наадамчин олон та бүхэнд дуулгая. За ам хүзүүн дурдсан төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт яаж батмангийн шагдарч үе хурдан зэр дагны байшаагийнлыг бол одоо аймгийн алдарт яаж өндөр настан авир мэдгүй уу одоо хурдан буртын одоо мөрөө хурдан буртын мөрөө гэж одоо дуунд мөнгөрсөн тэр сахан одоо хурдан мөрмөрнүүдийн хэдсэн төмөн олондоо авиж хэмээн алдарсан авир мэдгүй гардуулан өгч өрөв гэж байна. За 3 дурдсан дунд аймгийн хулц сумын нэмдэрч хурдан зэр дагны байшаагийнлыг Монгол улсын хөдөлмөрийн хаач тасгийн дагуу дэрж гардуулан хөгж өргөж байна. Дөрөв дурдсан Дунд аймгийн хулц сумын Эрдэнэ төвтийн хурдан хул дагны шагналыг аймгийн алдарт үеч аймгийн мөргөн спорт уяачдын холбооны дэтэргүүн Батчуутууны амарснаа. За хайргийн 5 дурдсан Дорн аймгийн Баян хулц сумын аймгийн алдарт үеч Ямцын инкултын хурдан хээр дагны байшагналыг аймгийн алдарт үеч Хүү Батргой нар одоо гардуулан хөгж өргөж байна. За мөн дүнчлэн одоо нийт байшаагийн 20% бол одоо хуулийнхаа дагуу хурдмөр уралдаан жүгтэй гардуулан өгөх зэрэгцээ ундаг дугуугаар бас одоо хурдмөр уралдаан жүгтөдөө шагнаж өрөмшүүлж байна. За төр өмрийг 5 сая төгрөгөөр ам хүзүүний мөрийг 4 сая төгрөгөөр 3 дурдсан мөрийг 3 сая төгрөг 4 дурдсан мөрийг 2 сая төгрөгөөр 5 дурдсан мөрийг 1.5 сая төгрөгөөр тус өр шагнаж өрөмшүүлж байгаа юм байна.